хамгийн дургуун үнээсээ хүртэл би амар юм гоо үзэглэн харж чаддаг юм сонирхон байхгүй юу? Лавлан донна мэгчи буад. Тийм. Ганцхан ур чадвар туршлага үйлдэлээ. Тэгэхэд урангоо хэдэн жилийн дотор дахин босож чадах вэ? 3 сарын дотор. 3 сар. Вау. Өөртөө байгаа давуу талаа л жоохон өнгөлөөд байхад ер нь болдсон байна гэж би ойлгосон байхгүй юу? Ерөнхий ивент тэтгэгч дэлхийн хамгийн нэмгэн живх Baby Lab. Өөрийгөө хайрлая, Oxy. Хайр аруугаан Oh Love. За сайн байцгаана уу? Soul Lab контентын цоо шинэхэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Манай контент сар болгоны 10, 20, 30-нд хүрдэг та бүхэн сайн мэдж байгаа бах. Тэгэхээр subscribe дарахаа мартуузай манайхаа. Тэгэхээр ерөнхий ивент тэтгэгчтэй танилцуулъя. Derma tester баталгаажсан дэлхийн хамгийн нэмгэн живх Baby Lab хамтран ажиллаж байна. Мөн өөрийгөө хайрлая Oxy, хайр аруугаан Oh Love хуудсан вог бидэнтэй хамтран ажиллаж байна. За тэгэхээр өнөөдрийн манай зочноор бизнес эрхлэгч, үйл хөдлөлийн салбарын одоо хатан хаан гэж хэлэхэд бол хэлсдэггүй. Урангоо алтан гэрэл гэдгээр сайн мэднэ те. Урангоо хүрэлцэн ирсэн байна. Өдрийн мэнд хүргэе. За баярлалаа өрсөнд. За тэгэхээр хоёулаа ярилцлага хамгийн сүүлийн үеийн одоо ажиллаж байгаа бизнесүүд те ямар салбар руу орж ийн одоо үйл хөдлөхөөс гадна бас зөндөө юм байгаа гэж сонссон те. Харин тий уул нь танай подкаст наах урахад нөгөө үйл хөдлөлийн талаар ярихгүй гэхээр амар таалагдсан бас ээжүүдэд ч юм уу бизнес эрхэлж байгаа эмэгтэй хүмүүс ч юм уу хэрэгтэй юмнаар ярина гэхээр тэгээд яг хоо мэдээж одоо 13 жилийн турш үйл хөдлөх хөрөнгөний салбарт бол турштай ажиллаж байна. За тэгээд ер нь нэг ажлыг удаан хийгээд эхлэхээр ч юм уу хүн бас ингээд өөрөөрөө одоо бизнесийг хийж явах явцдаа өөрөөр боломжуудыг нээгээд тэрийг бас дахиад ингээд нэг бизнес болгочмаар санагдал ингэж явсаар агаад одоо нэг 3-4 чиглэлд бол ажиллаж байна. За сонирхуулахад бол нөгөө Вьетнам шүлний газар нээж байгаа. Манай монголчууд айгүйх фокок явж байгаа тий нөгөө Вьетнам хоолнд тас чинь дээрээс нь манай монголчууд ч өөрснөө тийм шүлний найшин тий одоо шүлэн дэх дуртай. Тэгэхээр бас өөрөө дуртай болохоор зэрэг зориглоод ресторан нээж гин. За тэгээд бас нэг ном бичиж байгаа. За энэ ном нь болохоор зэрэг одоо нөгөө завгүй ээжүүд одоо хүн чинь ингээд нэг завгүй яваад хүүхдүүдээ ингээд нэг хоригчдаг шүү дээ. Хүүхдүүдтэй ингээд ажиллаа ерөөсөө ярьдгүү тэгсэн мөртлөө ингээд юм подкастт ч юм уу хүмүүстэй уулзахаар ажиллаа яриад байдаг мөртлөө хүүхдтэй ерөөсөө ажиллаа ярьдгүү. Тэгээ би ингээд байнга л ингээд завгүй яваад идэг ээж нь ингээд одоо хүүхдүүдтэй ээж нь ийм ажил хийж явдсан шүү. Ээж нь ингээ мөнгө олдсон шүү. Ээж нь нэг буцаага та нарт ингээ зарцуулдсан шүү. Бизнес гэж ийм байдсан шүү. Бид нар цагаа зарцуулах, эрүүл мэндээ зарцуулах, хүч хөдөлмөрөө зарцуулах гэж ийм байдсан шүү гэд ингээ хүүхдүүдэд зориулаад юм тэмдэглэл бичиж яваад исэн байхгүй юу? Тэгсэн чинь тэрийг бас нэг гадаа дотоод хэд хэдэн найз нартайгаа зөвлөж хагаад зөвлөсөн чинь бас л ээжүүд бүгдээрээ завгүй гэд яваад идэг. Хүүхдтэй ерөөсөө тэрийг ярьдаг юм байна. Тэгэхээр яг тийм ээжийн сэтгэлээр одоо бизнесийг хүүхдүүдтэй ойлгуулах, одоо мөнгөний үнцнийг ч юм уу те ойлгуулах, арилжааны амиа хийж сурах тийм одоо ийм тэмдэглэл бичээд яваад байсан маа ном болсон. Тэгээд одоо эрдэмтэн хүмүүстэй хамтраад бүр одоо нэг гэсэндээ одоо мөнгөний тухай ойлголтыг хүүхдэд суулгана гэдэг чинь өөрөө нэг тийм амархан ажил биш шүү дээ те маш зөв цэгцтэй, сэтгэл зүйтэй байхгүй болохгүй. Ингээ ажиллаа явж гин. За тэгээ бас л нөгөө нэг завгүй ээжийнхаа одоо амьдралаар амьдарч яваад гэр орнд нөгөө туслах үйлчилгээний хүмүүс маш хэрэгтэй байд юм байна. Тэгэл монгол хүмүүс авахар зэрэг ингээл доктортой ажиллаж чадахгүй байна гэж явж байгаад одоо гадаад ажилчдыг Монголд оруулж ирсэн. Тэгээ энийгээ бас л ингээл нэг хүмүүс туслах маягаар бизнес болгоод гих мэдчлэн явж ин да. Тийм. Одоо Монголын нэг одоо жирийн одоо нэг тэг ажил хөдөлмөрлөл хий, хүүхдүүдтэй сайн амьдрал бүтээ, өөрөө ч гэсэн завгүй их орондоо ч гэсэн хэрэгтэй юм хийгээд явъя гэл завгүй гэж байгаа юм бизнес эрхлэгч байна да. Тэгэхээр хоёлаа бас ярилцлагынхаа хамгийн ихэнд би хүүхэд насны чинь тухай асуумаар байхгүй. Хүүхэд наснаас ахуулаад тийнейжер байхдаа ч юм уу те ямар охин байсан бэ? Ямар хөгжим сонсдог? Гэртээ ямар плакат айл хамтлагийн те ямар плакат наадаг ч юм уу те Backstreet Boys-оос хэнийг крашлдаг байсан ч гэдэг юм мэдгүй те. Нэг тиймэрхүү талаас нь хоёлаа ярьж эхлэе. За одоогийн байдлаар бол ингээл нөл бизнес хийгээл LinkedIn одоо Google хурдан хөдөлгөөнтэй ингээд юм сэргэлэнтэй охин байсан гэж хүмүүс намайг боддог. Би яг эсэргээрээ баг одоо тинейжер үед бол нэлийн тийм дарууханд охин байсан. FM хөтлөгч хийдэг байсан. За зурагтаар энэ CD танилцуулдаг ажил хийдэг байсан. Дуулдаг байсан. Их урлаг уран сайхан дуртай. Одоо манай энэ ерөнхий сайд уучрал сайд ч одоо дуулдаг байлаа шүү дээ. Бид нар бас хамтарч дуулдаг байлаа. За одоо
гала амтлагийн манай болроо хоёр байна. Бид нар ч одоо яг нэг үеийнх байхгүй юу. Тэгэл ерөөсөө хаана л урлагийн наадам тэмцээн бүжиг дуу юу байна, студио байна. Их тийм дуулах дуртай. Тэгсэн мөртлөө тийм даруухан дуу тийм охин байсан. За өөрөө дуулах дуртай байсан болохоор зэрэг айгүй их юм гадаад дуунуудыг орчуулдаг. Тэгжиж нөгөө утгыг ингэж ойлгож ингэж одоо мэдэрч ингэж дуулахыг хүсдэг. Тэгээ тэр маань бас намайг англи хэл сурахад их төхөн болж исэн. Жишээлбэл би одоо Backstreet Boys, Spice Girls, Toni Braxton бүх дуунуудыг ингэж бүгднийг орчуулад тэгээд ингэж юу яадаг байхгүй юу? Амар гой ойлгож дуулдаг. Тэгээл тэр дууныхаа өгнүүдийг бүгднийг ингэж цээжилждэг. Тэгээ би бас англи хэл сурах гэж байгаа хүмүүс тэрийг аягүй их зөвлөдөг байхгүй ингэж дуунаар орчуулад байх юм бол хэл сурахад бас их төхөн байдаг шүү гэж. Тэгэж явж байгаа би санамсаргүй юу олж мэдсэн гэж нөгөө нэг уруулын бодог хамтлагийн нэг дуу байдаг штэ нэг зовлон доо намайг чи буур тийм. Энэ дуу чинь Unbreak My Heart гэдэг дууны орчуулга байдаг байхгүй юу? За. Би нөгөө үг нь орчуулж ирсэн болохоор сонсонгол энэ дуу гэж одоо хаа сонслоо гэх мэтчлээ ер нь юм дуу орчуулах дуртай тийм дуулах дуртай тийм охин байла. Одоо л үл хөдлөх явцсан болохоос ш. Тухайн үеийн одоо хамтлаг дуучид ч юм уу те тэднээс хэнийг крашлдаг байсан бэ? Одоо тэгэл амар их өөрчлөгддөг байсан шүү дээ. Одоо манай үед бол iStop бол маш хүчтэй байсан. Тийм одоо би ч бас нэгдүгээр хараалт өссөн. iStop-ийн нэг за тэгэл тухайн үед байсан. Одоо 2 хүү дижитал гэл ерөөсө крашлинг гэдэг нь одоо тийм нэг эмгтээлэг югаар биш ингээл бүх дуунууд ингээл амар сонсоол автаал тий. Би Freezone хамтлагт айгуу дуртай нэрээ. Freezone хамтлагийн бүх дуунууд дуртай даанч бас хуран бүтээл хийхгүй байх шиг байна. Take off хамтлагт их дуртай. Тэгээ бас одоо урлагийн хүмүүстэй их нийлдэг байсан бол би ч бас олон урлагийн хүмүүсийн краш нь байсан шүү. За тэгэхээр хоёлоо ээж болсон талаар яриагаа үргэлжлүүлье гэж бодож байна. Анх ээж болоход ямар байсан би яг бас нэг подкастнаас сонссон чинь ингээд жирэмсэн байхдаа хүртэл ингээд ажиллаа хийгээл явдаг байсан гэж ярьж байгаа хгүй. Тэнгүүд зарим хүмүүст бол жишээ нь надад ч юм уу те ингээд ээж болоод ингээд жирэмсэн болоод ингээд явж байхад би бусад бүх юмаа ингээд хайл бүх юмаа яг л тэр ингээд ээжийн одоо үүрэг ройлтой зарцуулаад тэгэл бусад ингээд юмд ерөөсө төвлөрч чадахгүй одоо тухайн үеийн сэтгэл зүй бас аюу ингээд хэцүү янз бүр болоод те тэрийг ерөөсө ингээд даван туулахад бас аюу хэцүү байсан. Тэгсэн чинь таны хувьд болсон чинь ажиллаач хийгээд те одоо бараг л харахад бол хизээ завнд нь 2 хүүхд төрүүлсэн ч гэмээр ч юм шигтэй ингэж бүх юмыг амжуулсан байгаа байхгүй. Тэгэхээр анх ээж болоход ямар байсан, ямар мэдрэмж төрж ирсэн. Чи хэдэн наснда ээж болсон бэ? 27 таа. Бас тийм эрт бол бас биш шүү дээ. Тийм. Одоо бидний бас нэг үеийн нэг юм дутуугийн комплекс гэх нь хайшаа нэг тийм байна л да. Айгуу сайн ажиллаж иж бид нэр сайхан амьдрах хэвээр. Одоо ээж аав маань нөгөө социализмын үеэс ахуулаад ингээл одоо мөнгөтэйсэн ч ажиллаж идэг, мөнгөгүйсэн ч ажиллаж идэг юм шоргоолч шиг ажилладаг. Тэ одоо хүртэл манай ээж ч өглөө 6 цагт бас ажил руу алхаж явна гэдэг ч юм уу тий. Манай эмээ өвөө гэхт ч өглөө осоол ерөөсөө ингээл сороочгийн цамцаа өмсөлөд ир гарцсан хүн цагаа зүгэл ингээл яг ингээл ажилдаа явах юм шиг ингээд сууж идэг тий. Тийм нилээн тийм ажилсаг гэр бүлээс гаралтай. Тэгээд нөгөө анх чинь ингээл нөгөө нэг хичээл сурвал гээл ерөөсөө манай гэрийнхэн бүгдээрээ амар хөдөлмөрч хүмүүс болохоор ерөөсөө л тийм байх хэрэгтэй гэдээ ойлгоцсон амьдралыг. Хүн ерөөсөө л ажилт юм байна. Тэгэл нөгөө сургуулаа төгсөж байхдаа хүртэл 2-3 ажил хийдэг. Тэгэл ерөөсөө юм нэг дандаа нэг юм завгүй юм хөдөлгөөнтэй байсараа. Тэгэд энэ ерөөсөө миний нэг хичээл зүтгэл биш аахгүй юу. Угаасаа нэг тийм гэр бүлээс одоо ингээд тэрийг л одоо амьдрал гэж бодцсон. Тэгэл одоо сургуулаа төгсөөл Монголдо хурж ирэн те мэдээж ээж аав маань надад Америкт сургууль төгсөөд ирсэн хүүхд чинь туслаад авахгүй шүү дээ тий. Тэгэл яаж та нэг байр авах уу, яаж машинтай болох уу, яаж өөрийн гэсэн карьертай болох уу гэл Америкт сургууль төгссөн хүмүүсийн бас нэг юу н одоо нэг юм жоохон бие даасан байх гэдэг нэг компанид ажиллана гэхээсээ илүү өөрснөө ингээд бизнес хийх гэдэг нэг одоо тухайн үед чинь бас нэг стартап бизнесүүд гэл модонд орж исэн тий. Тэгээд яг миний одоо тэр нэг өөрийн амьдралын юм завгүй хэмнэл маань одоо өөрийн бас бизнестэй болоод тэгэл хүнтэй сухаач мартцсан. За тэгж байгаа л нэг одоо хүнтэй суух лээлхүү гэж бодоод ингээд өрөөсөө хувийн амьдралын төлөвлөлт хийгээгүй байжгаад тэгээ 28 настайдаа нөхөртөөгөө танилцаад тэгээд дараалаад 2 хүүхэд төрүүлсэн. Тэгээ нөгөө бас хожууд дуу ээж болсон болохоор одоо ингээд нөгөө амьдралын юм 28 нас хүртэл ингээл ажил хийгээ явцсан болохоор зэрэг тэгэл
ажлынхаа дундуур хүүхдүүд гаргаал. Тэгээл дээрээс нөгөө нэг дөнгөж байгуулгаж байгаа компани чинь дандаа өөр ширтэй, татварын өөртэй, хүмүүс нь тогтдоггүй, одоо хамтарж байгаа хүмүүс нь болдгоо ингээл хамгийн хэцүү үед тэгээл нөгөө өөр ширээ яах вэ? Би чинь баахан хүмүүсийн үнэтэй цайтай амиг зарнагийн итгэлийг авчаал би жирэмсэнгээ суугаад ээж чадахгүй. Тухайд ч надад тэтгэл хэрэглэгч байгаа шүү дээ нэг гарын 5 уран багт. Тэднийхээ итгэлийг алдчихгүй хичээгээл. Тэгээ нэг худлаа өнөн компанийнхаа нэрийг өөрийнхөө инишиалаар тэ ингээ овг нэрээр нэрлэлсэн болохоор хүнд худлаа ярьж чадахгүй, хүний ажлыг хойш нь тавьж чадахгүй. Тэгээл нөгөө нэг хэдэн байрнуудаас та нэрээ заавал зарна гэл явна. Тэгээ нэг зарчгаар айгүй хөөрхөн мөнгөтэй болчдаг. Тэрэндээ урамшаал. Тэгээл нөгөө жирэмсэн болсон. Тэгээд жирэмсэн болох процесс чи өөрөө баг нэг 8-10 сарын хугацаа байгаа шүү дээ тий. Тэгэл тэр хугацаанд өстө Google хийсэн. Тэгээд өстө гиз мэдсэндээ ч төртдөггүй байсан. Тэгээл ихнийхээ хүүхдийг амар хүндрэлтэй төрүүлсэн бүтэн наркоз тий. Тэгээл хүүхд охиноо төрүүлчихэл Монголдо хурж ирээл бас л манай компани 2-3 хүнтэй байгаа юм чи надаас өөр гол ажлын хүн байхгүй. Тэгээ байжсэн чинь дараагийнх нь бас жирэмсэн болсон юмс мдэггүй. Тэгээд баг нэг нь хилд ороогүй байж хахад хоёр дахь нь гараал ингээл нэмэгдсэн чи 2 хүүхэдтэй болсон. Тэгэл хүүхдүүдэд төрүүлэн үтлээ тослох хүн аваад 2 тослох хүн аваад 2 хүүхдээ найдаж үлдээчихэл өөрөө гарчгүй гэл мөнгө олоод гэртээ хурж ирээл шүн хөхүүлээлстэй нэр ингэсээр агаал амьдрал айгүй хурдан өнгөрсөн билээ. Гэтэ бас яг тэр тухайн үед байсан постпартум синдром бас нэгдлийн хой надад илэрсэн л дээ. Яг яаж илэрсэн бэ? Ковидын үед та айгүй хэцүүцсэн шүү дээ. Би одоо тийм depression, anxiety энэ юу ч мэддэггүй байсан. Нөгөө дандаа л завгүй ээждэг болохоор завгүй байх чинь бас нэг тийм өртгөө байх айгүй том шалтгаан байт юм билээ. Тэрнээс одоо манай үеийн залуучууд ялангуяа бизнес хийж байгаа эмэгтэйчүүдийн баг за хэвээ тоглоомч гэлэхэд 80% нь одоо далд depressionтэй байж та anxiety гэдэг юм айгүй өндөр илэрч байна те. Одоо сошиал хүмүүсийн бичиж байгаа, ярьж байгаа бүх үйлдэлээс энийг харж болж байна те. Тэгээд тийм болсон байсан. Тэгээд ковид үеэр л нөгөө нэг гэртээ нэг хэсэг суугаал хэлсэн чинь бүр ерөөсөө өвддөггүй юмнаар өвдөөл бүр нэг юм ерөөсөө би биш болоод хэлсэн. Тэгээд одоо ч юу болоод байна би ч ингээл өөр дээрээ ажиллаад сэтгэл зүйчтэй уулзаал, ном уншаал ингээд хэлсэн чинь яг ингээл олж мэдчихэж байгаа байхгүй юу. Тэгээд магадгүй одоо тэр тухайн 2 хүүхэд дараалж төрүүлээд завгүй тэгээд нэг компаниудад нэгдэг чинь бас нэг тийм амархан биш. Тэр явсан юм маань тийм хожуу илэрсэн юм болоо гэж бодсон. Тэр хэсгээ тэгээд яаж давсан бэ? Энэ бол яг одоо хүн болгон сэтгэл готрол anxiety depression гэж ярьж байна л та. Тэгээд би бол одоо ингээл маш сайхан доктортой гэр бүлтэй тий. Одоо тухайн үед бол нэг одоо банк занкнд зүршир байсангүй, өвчин зовлон байсангүй. Одоо хин одоо намайг тийм асуудалд орно гэж мэдх юм би тий. Тэгсэн чинь одоо би дээр үед Америкт нэг маркетингийн хичээл дээр ингээд нөгөө манай багш тэгжсэн байхгүй юу. Та нар ингээ Forbes сэтгүүл дээр байгаа маркетингийн судалгаа хийгээдгээ хэдэн хувь нь ямар одоо зар сурталчилгаа эзэлж гин тэр нь одоо тухайн улсын аягүй том асуудал байдаг гэж хэлжсэн байхгүй юу. Тэгээ би нөгөө Forbes сэтгүүл дээрээс ингээд бүх одоо нөгөө сурталчилгаануудыг ингээ бүртгэсэн чинь anxiety зориулсан эмнүүдийн сурталчилгаа бараг 70-80% нь эзэлжсэн байхгүй юу. Тэнгүүл нөө санхүүгийн сэтгүүл дээр айгүй өндөр төлбөр төлж маркетинг хийж байгаа асуудал нь өөрөө тэр anxiety одоо эмчлэх тэр эмний сурчлагаар байсан. Тэгээ би нөгөө нэг дээр үед сургуульд байхдаа би энэ anxiety гэдэг юм чинь одоо яагаад юм бэ гэм бол гэж бодоод идэв гэсэн чинь одоо ингээ нийгэм өөрчлөгдөхээр сошиал медиа өөрчлөгдөхээр одоо ээж нар дээр ирж байгаа ачааллууд нэмэгдээд ирэхээр хүн болгонд ийм үе бэд юм байна шүү дээ. Энд ч одоо нэг тийм өвчин зовлон биш юм байна. Энийг бид нар яаж даван туулах уу те? Яаж менеж хийх үү гэдэг чинь айгүй чухал гэдэг юм байна гэд ойлгож исэн. Тэгээд эхлээд мэдэхгүй шүү дээ. Тэгэл хамгийн сайн гэсэн сэтгэл зүйчдэр очиод нөгөө сайн ойрны эмээ олно гэдэг чинь нөгөө нэг хувь тавилан гэдэг шиг те нөгөө нэг сайн эмчээ олно гэдэг чинь өөрөө бас хугацаа ордог. Тэгэл одоо сэтгэл зүйчтэй уулзсан. За мэдээж нойрны асуудал хэлсэн. За тэгээ дээрээс нь учир зүггүй ядардаг болсон нөгөө нь ирж хүч маань байхгүй болсон. Тэгэл одоо сайн хүнээ хайж явж байгаа, бясалгал хийдэг болсон, амьсгал дээр ажилладаг болсон, мана йога гэдэг юм бүжгийн йогоор хичээлдэг болсон. За нойрныхоо одоо нэг юу бүртгэдэг болсон. Гитэн цаг унтах гэдгээ бүртгэдэг болсон. За тэгээд өөрийгөө тайвшруулах релаксыг маш олон аргануудыг сурсан. Тий. Тэгээд тэрнийхээ ачаар л одоо ингээд одоо нөгөө нэг яаж хүн тэрэнд өрцнөө мэдгүйтэйгээ адилхан яаж идэхснийг ч барыг мэдгүй явж байгаад ингээд айгуу сайхан болсон. Тэгээ одоо бол ингээл хэр баргийн хүнийг хараад за энд яг иймэрхүү төрлийн асуудал энэ за энэ яг ингэж байгаа юм байна. За энэний даавар нь тийм өөрчлөлттэй гэдэг ч юм уу ер нь хараад бас мэддэг болсон. Тэгээ би нэг жоохон юм ингээд судлахаараа өөрөө жоохон гүнзгий судалждаг
талдаа. Тэгээд ер нь бол би одоо ингээл ялангуяа энэ подкастыг ээжүүд үзэж байгаа болохоор тиймэрхүү төрлийн шинж тэмдэг би дэлгэрэх юм бол ерөөс айд сандрах ч юм уу те тэрийг одоо өвчин зовлон гэж бодох ямар шаардлага байхгүй нугасаа бидний хүссэн үсээгөө нийгмээс биднэрт өгч байгаа асуудал байхгүй юу. Тэгэхээр та түрүүн төрснийхаа дараа туслах хүмүүс аваад ингэсэн гэдэг чинь штэ. Зарим ээжүүд одоо энийг жоохон буруудах хандлагатай байдаг штэ. Өөрөө хүүхэдтэй одоо анхаарал тавьсан бүнийг тэр юмргээд хизээ нэгэн цагт ч юм уу нэг юм хүүхдүүдтэй илүү анхаарал тавьж чадаагүй байх үедээ гэж хизээ нэгэн цагт харамсна гэхээс нэг айц ч юм уу тиймэрхүү юм байдгүй. Байлгүй яах вэ? Байна штэ. Одоо тийм болохоор л ном хүртэл бичээд ингээд сууж байгаа байхгүй юу? Энэ одоо асуудлаар. Тэгээд хүүхдүүд яг нэг хүн болгоны амьдрал өөртөө жишээлбэл одоо юу гэдэг одоо сайн ээж аавтай эсвэл сайн хантай эсвэл одоо гэр бүл нь ингээд сайхан тайван амгалт мэд манайхын шиг ингээд эмэргүүлэн дотор ингээд юу ч л болж исэн гараад ажиллаа хийгээ гүйж идэг ийм гэр бүл чинь бас одоо ингээд бид нарыг ингээд хүссэн хүсээгүй амьдрал ийм байх хэрэгтэй гэдээ ингээд ойлголцож байгаа байхгүй. Тэгээд яг миний хувьд бол компани байгуулсныхаа дараа бас хүнд цаг үед нэлээд байсан. Айгүй хөрөнд орсон. Татварын өрөнд. Би нөгөө нийгмийн даатгал юуныхаа тооцоог их буруу тооцоод айгүй өндөр цалингууд гаргаж ирээд тэрнийхээ өрөнд ингээд айгүй хөрөнд орсон. Тэгээ сүүлдээ машина барьцаанд тавиал хүнд үедэг бас туулсан л да. Тэгээ тэр үед чинь ингээд хичнээн жирэмсэн байхад чинь ингээд зүгээр сууж болохгүй шүү дээ хүмүүсийн цалин өгөх хэвээр өөрөө дарахгүй болвол нөгөө байгууллагууд ч утсан тий. Тэгэл нөгөө нэг амьдрал намайг гэдэг шиг хэвээр нэр тэгэл явсан болохоор тэгэл одоо ихч танилаг хүмүүстэй ингээл хэлнэ штэ яана би ингээд компани маань ийм амар өөртөө би дөнгөж гэр бүл зохиоцсон. Би Америкт сургууль төгсөж хурж ирчээд би ингээд карьераач олоогүй ингээд ийм компани эхлүүлсэн. Би амар олон хүний итгэлийг авсан байна. Би ста нэр үнэхээр чадахгүй байна. Таста манай хүүхдийг хараад өгөөч гээд. Тэгээ аз болж нөгөө манай гэр бүл яг намайг хүсгэсэн найны яахгүй манай ээжийн дүү ихч байдаг. Тэр ихч маань миний охиныг өсгөж өгөөд тэгээ тэр ихч маань өөрөө совилогч мэрэгжилтэй. Тэгээд ангийнх нь хүүхэд нь бас юу яасан одоо манай гэрт манай хүүг харж туслаад тэнгуул нь би тэр хоёр ихчийн хоёр хүүнрийг нь аваад та миний хүүхдийг хараад би таны хүүхдэд чи амар сайн борлуулагч болгоод байгаа гэдэг. Тэгээ нэг ихчийнхээ хүүхдийг бүр хаав исэн дорндоос авчираад их нэртэй цуг авчираад тэгэл хажуудаа суулгаж байгаа л за байр гэж нэг юм байдیں۔ За одоо бүгдээрээ ингэж ажиллана гэж нэгэнгөө бүх юм зааж өгөөд. Тэгээ хоёр ихчийнхээ хүүхдийг би аягүй сайн амьдралд нь одоо хөргөж өгсөн. Тэгээ сайн орлоготой болгосон. Одоо тэгээд нэг нь бол бүр хотын төвд байр аваад гадаа дотоод ажиллаад амьдраад ингээд хүүхэд нь хувийн сургуульд ороод тий ингээд амьдрал нь дээшлээ. Дээрээс нь бүр тэр байтугай одоо салбартаа бүр нэр хүндтэй тийм ажилтан болсон. Одоо ч манай компанид ажилдаг. Тийм. Тэгэл би нөгөө хоёр ихчтэй. За та хоёр миний хүүхдийг харж би таны хоёр хүүхдийг чинь харьяа тий. Ингээд мэдээж хин хинийхэн л өөр хүүхднээ сайн явах юм бол би бэн дээрхтэй шүү дээ тий. Тэгээд харуулж ийсэн. Тэгээд дараа нөгөө хоёр ихч маань бас ингээл ажиллаа солих хэрэгтэй болно тий. Тэр үед нь гадаад хүмүүс аваад ингээл явсан да. Тэгээд үнэхээр ингээд бид нар шиг ингээд манай үйл хөдлөх хөрөнгөний ажил чинь хэцүү шттэ ингээд сайхан цаг нар байхгүй хүмүүсийн завтаа үед нь ажиллана шөнө оройн цагаар ажиллана. Одоо бүтээгдэхүүн зарж ивэл би сайхан бүтээгдэхүүнээ ингээд менеж хийгээд явахсан. Хүний байр те хүний хамгийн үн цэнтэй хөрөнгө дээр ажиллаж ир тэгэл би ээж болцсон би завгүй гэдэг ингээд ирэх юусоо байдаг байхгүй. Жишээ нь ингээд чи бодлоо чи ингээд ээж аавга хамгийн үнэтэй одоо чамд үлдээсэн ганц байрыг ингээд чи зарах болоод оронгоо гэд нэг сайн зардаг охин байдаг нэг л итгэл хандангуут нь би ч тийм юм гээд сууж чаддаг байхгүй юу. Тэгэхээр одоо юу гэдэг миний хөдөлмөрлөх байдал илүү одоо ашигтай байгаад байгаа байхгүй тэр хүний цалин тэр хүн төлөх цалингаас илүү. Тэгэхээр ямар хөлбөрийг сонгосон бэ? Би гэртээ суух юм бол мэдээж чадна шүү дээ гэсэн хоолундаа хийгээл ингээл яг ээж юунд байж чадна. Тэгтээ гараад ажиллах юм бол би хоёр хүнийг би цалинжуулах юм байна. Дээрээс нь би компани хүмүүсийн итгэлийг одоо аваад явчихна. Дээрээс нь манай хүүхдүүд баг байгаа юм чинь бас харьцангуй ухаан орох үед нь би илүү цуг байна да гэж боддог ч юм уу тийм. Тэгэл зүтгэцэн. Тийм. Тэгээ одоо яг мэдээж жоохон том болоод нэг тинейжрийн асуудал эхлэх үед одоо бол жоохон харамсдаг л та. Тийм би арай бага цагийг өнгөрөөсөн байна. За хүүхдүүдээ би бас яг ойлгож чадахгүй байна гэл. Тэгэл одоо чаддаг юм нь юу аах вэ? Тэр хүүхдүүдийн тухай ном уншина. Тэдний сэтгэхүйг ойлгож эхэлнэ, тий. Одоо ингээл ийм завгүй ээж нь одоо ийм бүтээж байгаа шүү гэдгийг ойлгуулна л гэж бодож байгаа. Гэхдээ яг манай хүүхдүүд бас яг тийм
жоохон багаас юм зарах дуртай. Аяг маган дээр ингээл нүд мүд зурцсан ингээл хотгоныхоо одоо гаражныхаа үдэнд зарж байхгүй. Тэгэхээр би минийхэн гаражныхаа үдэн дээр ингээд зархаар чинь амар цөөхөн хүмүүсээр хотгоныхоо үдэн дээр зарах юм бол арай харьяа штэ чиний аягыг гэл тий. Тэгээ одоо яг хоо ингээд хүн болгоны онцлог зарим нь ингээд уур чадвартай хүмүүс байна, толгой сайтай хүмүүс байна. Манай гэр бүл ч юм бол хөдөлмөрч төрөлх тий. Тэгэхээр одоо манай хүмүүс ч гэсэн тийм болох болол гэж бодож байна. Тий. Гэтэ бас нэг бодлын хүүхэд болго өөр ингэсэн хувь тавилантай штэ тий. Тэг тэрэнд нь би бас аюу итгэж байгаа. Soul podcast-тай хамт байгаад баярлалаа. Манай контентын ерөнхий вэндтгэгч дерматестер баталгаажсан дэлхийн хамгийн нэмгэн живх Baby Lab. Бидний хамгийн сайн найз Baby Lab. Учир нь өдөрж шөнж хуурай таатай амрах боломжийг олгож, хөвөн мэд зөөлөн гадаргуун агаарын урсгалыг чөлөөдөө нэвтрүүлэн шингэнийг хормхон зур шингээхээс гадна хүүхдийн биед тав тухыг мэдрүүлэн хүүгдээ зэргээр хамгаална. Тэр харааж өгдөөг инээмсэглэн угтахад туслах бидний найз Baby Lab. Түрүүн номон дээрээ бас хүүхдүүдтэй ингээд мөнгөтэй яаж харьцах уу тий янз бүрийн өөрийнхөө туршлагаас бичиж байгаа гэсэн энэ талаараа бас дэлгэрүүлж яриул манай бас ээжүүд тий өчнө олон эмэгтэйчүүд үзэж байгаа болохоор хэдэд нь бас хэрэгтэй байх гэж бодож байна. Бид нар нөгөө нэг манай монголчууд ялангуяа нөө зарж борлуулах ухааныг их хожуу сурд юм байна. Тэгэхэд одоо үеийн хүүхдүүд чинь бүгдээрээ Roblox wallet-тэй болсон, аль үжи арилжааны хэрэгсэлд орсон. Хүүхдүүд яагаад цагаан сарын баяр туртай байгаа даа тийм мөнгө өгдөг болохоор яагаад л тэд нар чинь арилжааны хэрэгсэлд аль үжи орсон байхгүй юу? Тиймгүүл 10 жилийн тэднэрт мөнгө олох тухай заахгүй шүү дээ. Математик, хим, физик заан тэрнээс биш чи одоо юу гэдэг чамд байгаа асуудлууд чинь буцаагаад наадхаа асуудлыг чи боломж болгож мөнгө олгож хуургаж болд юмаа гэдгийг хэн ч хэлж өгөхгүй байгаа байхгүй хүүхдүүдэд. Тэгсэн мөртлөө ээж аав нарын завгүй ажиллаад байдаг. За одоо ингээд бүгдээрээ бодъё л да. За энд сууж байгаа бүх хүмүүс хүүхдтэй эцэг эхчүүд байгаа тий. Одоо бидний эргэн тойронд байгаа бүх юм худалдагдсан. Одоо энд байгаа памперс, энд байгаа цэцэг, наавч одоо энэ утас бүгдээрээ худалдагдсан. Бид нар угаасаа арилжааны 8 нэм ертөнцид амьдардаг гэдгийг хүүхдэд одоо тий дөнгөж 10 нас мас гараад ирэх үед нь ойлгуулж хэрэгтэй байхгүй юу? За дээрэс нь бид нар одоо нэг юм асуудал тохиолдсон бол өө яста надад асуудал тохиолдлоо, зовлон тохиолдлоо гэх хооронд Монгол улс төвжирэлтэй байгаа юм байна. Энэ төвжирлийг яаж шийдэх вэ? Юугаар шийдэж болох вэ? Ямар арга зам байна? Тэрийг яаж мөнгө олгож хувиргаж болох вэ гэдэг тийм нэг асуудлыг асуулж харахгүйгээр. За гэтэл бид нар өнөөдөр цаг заваа юмд зарж гин, эрч хүчээ юмд зарж гин, энерги боловсрлоо зарж гин. Ийм ч хүртэл тэнцээ байгаа өөрийнхөө мэдлэг туршлага хүнийг энерги сэтгэл юугаа одоо хөдөлмөрийн хөлсөөр дахиад бас зарж байгаа шүү дээ тийм. За тэгэхэд бид нарт одоо бас нэг одоо зарж болтгүй юмсан тий ээжийн хайр, нөхөрлийн үнцэн, нарны гэрэл, эрүүл мэнд эднийг ингээд маш гоё зэгцтэй ойлгож өгөөд тэр номон дотроо хүүхдийн анхны нөгөө майндсетийг нь одоо би баян хүн бол юу их вэ гэдэг тэр даалт ухамсарт нь хийх дасгал ажлуудыг нь хийж өгөөд за тэгээд дээрэс нь ээжтэйгээ цуг гэр бүлдээ юм зарах өдөр зохион байгуулад ээжтэй өөрийнхөө хөдөлмөрийг үнэлж одоо гэр бүлдээ одоо 8 хийн те бяцхан арилжаа хийгээд олсон орлогоо өөрөө зарж үзээд өөрөө олсон мөнгө ямар амттай юм бэ гэдгийг мэдэр. Энийг өөр нь ингээд нэг юм дундаж нас одоо 10 жилийн дундаж ангийнхаа үед ойлгож байгаа юм бол хүүхдүүд ирээдүйд те одоо их сургуульд ороод ч юм уу мөнгөө менеж хийхэд худалдаа авалт хийхэд мөнгөө зарцуулахад өөрийнхөө олсон мөнгийг хайрлахад хадгалахад суралц чинь тэгээд дээрэс нь бас ингээд ирээдүйд юмыг хийхдээ би энийг бас яаж бизнес болох вэ гэдэг юм ухаантай болох болов гэж би хараад байгаа. Одоо дэлхий дээр тиймэрхүү төрлийн ном маш ховор идэм байл л да. Одоо Rich Dad Poor Dad гэж байдаг. Тэг яг энэ номоо би эрдэмтэн хүмүүстэй хамтарч байгаагийн шалтгаан энэ хүний даалт ухамсарт хүүхдэд суух юм чинь маш ухаантай зөв байх хэвээр хайр шингэсэн байх хэвээр шунлын сэтгэлгөө байх хэвээр хэд мөнгөний ойлголтгүй болох хэвээр гэдэг тэр болгоомжийг би бол жоох нэг тиймэрхүү болгочих гээд байгаа. Тэгээд тэгэж гоё оруулж ирж ном болгочоо. Тэгээ маш олон завгүй ээж нарт энэ ном туслах болов гэж бодож байна. Хүүхдүүдэд ч гэсэн ирээдүйд туслах байх. Тэгээ ерөнхийдөө бүр энэ номыг одоо бол зүгээр л нэг юм би нэг хэд 2000 шиг хэвлүүлээл нэг эргэн тойрны хүмүүс дүгнэ гэж бодож ирсэн. Энэ жоохон том ажил болсон явж байгаа. Тэгэхээр ер нь бол бас ээж хүн хүүхдүүдтэй зориулж бичсэн юмыг бид нэр ингээд уншаад тэр дундаас бас гоё юм ойлгож авах гэдэг чинь тий яг ээж хүний хайрыг одоо тэндээс тий миний эртээ ойлгоосоо ухаараасаа гэсэн нүдийг бас унших нь шүү дээ тий тэгэхээр ер нь бид нэр арилжааны 8-ны ухааныг ингээд сурчих юм бол хүн болгон хангалуун сайхан амьдрах боломжтой гэж хардаг байхгүй юу. Бид нэр ийм гой хоёр хөрштэй те урдаас бид нэр юуг л бол юуг хийгээд одоо ингээд ямар амар сошиал платформ хөгжсөн байна. Ингээд эн чинь өөрөө ингээд глобал болсон. Бид нар Монголд энэ хэрэг арилжаа бизнес хийж чадахгүй биш байхгүй юу.
Бид нар Монголд байхдаа нэг газараас нэг ямиг аваа нөгөө газар арилж арах бүрэн боломжтой сошиал дээр. Тэр энийг л ингээд яг хөө зүгээр анхан шатныхыг штэ тийм юм борлуулах ухааныг л хэлж өгөх гэдэг байгаа байхгүй юу. Одоо ингээд та нар харж байгаа үстэй сошиал дээр ямар олон хүмүүс лайваар бизнес хийдэг болсон байна. Ер нь одоо онлайнаар юм бизнес хийдэг эмэгтэй хүмүүс ч гэсэн ховор болчлаа штэ. Амар хөөрхөн ингээд ойлгоод байгаа байхгүй юу. Тэгсэн мөртлөө тэрийг хүүхдүүдэд хэлж чадахгүй байгаа. Тэр одоо юун дээр л одоо ажиллаж байгаа гэх юм уу? Гэр бүлийн одоо бизнесийг хүүхдүүдэд ойлгуулах тэр ажлыг. Тэгэхээр таны хувьд хүүхдүүддээ одоо аль нэг зан чанараас нь ингээд өвлөөсөө гэж хүсдэг бол аль зан чанарыг нь өвлөөсөө гэж хүсдэг вэ? Нөгөө талаасаа битгий өвлөөсөө гэж боддог одоо тэг хүсдэг зан чанар бас байдгүй. Байлгүй яах вэ? Одоохондоо хоёр хүүхдээ айгүйх анзаарч байгаа. Ер нь яг хэн болох чинь яг юунд дуртай, юунд сайн гэд за ер нь бол юм зарж борлуулах жоохон тийм ажилсаг хичээнгүй байх гэдэг бол одоо амьдралаас нь хараад сурч байх гэж бодож байгаа. Тэгээд миний хувьд бол миний нэг жоохон юм гоё юмд автчих гад байдаг чанарыг битгий дуурайгаасаа гэж бодчих. Би чинь нэг юм хамгийн дургүй үнээсээ хүртэл би амар юм гоо үзэглэн харж чаддаг юм сонирхон байхгүй юу? Им одоо ингээл нэг хүнтэй уулзахад би тэндээс дандаа даваад тань харчдаг. Тэрнтэй адилхан бизнес тас ингээд нэг юм энэ ингүүл зарагдах юм гэдэг юм дандаа харчдаг. Нэг тийм сонин мэдгүй одоо онцлог гэх юм уу. Тэгэл одоо гоё хүмүүс, гоё хөгжим, гоё уран зураг, гоё орчинд очихоор би ингээм амар автдаг цаг магийг мэдгүй ингэж тэр жоохон гинтээ янз бүр юм донтцоход идэг. Нэг хүнд ингээ тайртай болчих юм бол амар хайртай болчдаг ингээл тийм. Миний энэ зан жоохон дэми юм шиг санагддаг хүн амар юм сэтгэлийн хаттай, байгалийн юм автахгүй юм сэтгэлийн хаттай юм стандарт байх хэрэгтэй байх чинь би жоохон юм хит юм хөдөлгөөнтэй тийм юу юм автамтгай. Тэр цаг маань битээ дуурайгаасаа гэж бодож байгаа. За тэгээд ямар ч ийсэн хүүхдүүдээ айгүйх олон улсын хүн болгоосоо гэж бодож байгаа болохоор зэрэг хэлэн дээр нь харж байгаа. Тэгээд хүүхдүүдийнхээ нэрийг өгөхөд хүртэл нэг англиар яг яаж дуудах бол гэл ээж хүн чинь нэг хүүхд яг эзэн тахт нэг мэдэрдэг штэ тий. Тэгээд ер нь одоо олон улсын хүмүүс болох байх л гэж найдаж байгаа болохоор зан чанар дээр нь харж өгвөл одооноос нөгөө өөрөө жоохон юм сэтгэл зүйн судлаад эхэлсэн чинь за би одоо даад тухамсарт нь ингэж л хэвстэй юм байна. За би одооноос энийг судлах хэвстэй юм байна. За угаасаа энэ хүүхэд жоохон энэ тал дээр юм чинь би за яг энийн дээр л би одоо бүр ингэж итгүүлчих хэвстэй юм байна. Одоо даад тухамсарт чинь амар том шинжилгээ ухаан байна штэ тий. Гэх мэтчлээ ажиллаад явж байна л да. За хоёр хүүхдийн ээж тэгээд эхнэр бизнес эрхлэгч гэдэг энэ гурван үүрэг ролоос альнаас нь илүү их жоохон дарамт мэдэрдэг бай. Яг наснаас нь жоохон өөр үдэ юм шүү. 30 наснд бол нөгөө нэг дөнгөж гэр бүл 28 нас хүртэл гав ганцаархны явж ирсэн хүнтэй сонгол хоёр хүүхд гаргаад ингээд өөрөөсөө гадна айгүй олон хүмүүсийг ингээд бодохоор юус нэг толгой хөрдгөө гүйцэтгэв байсан. Юу лээ найл нэлээ яах вүлээ гэл ингээд тэр үед 30 нас орчимд бол тэ гэр бүл гэдэг чинь энэ төлөвлөх ямар хэцүү байд юм бэ? Нөхөртэй байна гэдэг чинь ямар хэцүү байд юм бэ гэл боддог байсан. Одоо яг эсэргээрээ баг тий сайхан систем огсорчаад гэртээ өөр хүүхдтэйгээ ханижлтэйгээ өнөөдөр ямар хоол хийх вэ гэдэлтэй ингээд бодоод яг ингээд тав тухтай орчноо бүрдүүлчихэд тэр гэр бүлэрээ байх гэдэг нь илүү үнцэнтэй хэмжээ санагддаг болсон. Тэгээ магадгүй дараагийн одоо 40-с дээш 50 руу магадгүй эрүүл мэнд гэдэг илүү чухал болж эхлэх болов гэж бодож байна. Бизнес эрхлэгч гэдэг талаасаа хэр дарамт мэдэрдэг вэ? Манай нөхөр бас бизнес эрхлэгч. Тийм тэгэхээр яг хоёлоо ингээд нэг юм хийж байгаа болохоор зэрэг бас гайгүй. Одоо манай нөхөр бол ерөнхийдөө нэг юм одоо стратегийн хүн гэх юм уу илүү ингээд өөрөө их хөдөлмөрлөн хийсээ толгоогоо айгүй тийм сайн ажиллуулж чаддаг. Би болохоор тэрний гүйцэтгэл дээр айгүй сайн. Нэгэсэндээ манай нөхөр туузын дарга би нэг CEO шиг гэх юм уу одоо нөө ажиллах арга барил нь тийм байхгүй. Тэгэхээр харьцангуй нөгөө нэг нөхөртөөгөө хамтраад ижил төрсдөө манай нөхөр манай компани хөрөнгө оруулагч манай дээр одоо нөгөө нэг борлуулж байгаа том төслүүд рүү хөрөнгө оруулалт хийдэг байхгүй юу. Тэгэхээр зэрэг нэгэсэндээ ингээд одоо миний хийж байгаа ажил бас нөхрийнхөө мөнгийг одоо сайн эргэлдүүлж өгөхөд бас тусалдаг гэсэн үг тийм. Тэгэхээр ингээд арай илүү одоо гэр бүл нь нэг чиглэл рүү явж байгаа болохоор зэрэг надад бол их тийм асуудал байдгүй. Зүгээр яг уу манай нөхөрт ямар санагддаг бол мэдэхгүй жоохон хэцүү байдаг бах тийм ингээд нэг эхнэр нь ингээл нэг хүн юм заруулъя гэж уцчаар нөгөө хүнийхээ амийг бодол ингээл гүгээ явчихдаг тийм. Тэгэл гэр орондоо үзэгдэхгүй.
ингээ явчих жоохон хэцүү байдаг баг. Гэхдээ би одоо гэртээ ингээ туслуулж байгаа хүмүүсээ өөрөө амар хайрладаг л да. Одоо юу гэдэг тэр хүн чинь миний л хайртай хүмүүстэй цуг байна. Миний л хайртай хүмүүсийг одоо асарч халамжилж чинь тэднэрт маань л хоол хийж өгч чинь би энийгээ сайн хайрлах юм бол одоо энэ хүн манай гэр бүлийг хайрлна гэж боддог ч юм. Өчигдөр манай туслах одоо охины маань би энэ өвдөд би ч гэсэн бүтэн биений массаж энэ хийж өгөөд ингээд өстө нэр юм таа өгөөл өглөө осохт нүглөө нь хоол молын зөөгөөл ингээл хийсэн чинь манай ах ингээл амар баярлдаг танд нэр ийм сайн хүн таарсанд гэл. Үгүй ээ би чамд баярлдаг чи өстө миний хөлтөд хамгийн сайн хоолыг хийж өгч миний нөхрийг одоо тэ цай цүв минут секунд алдахгүй сайн хийж өгч чинь. Миний өстө нэр бүх мэдээстэй миний алтан гар шүү одоо чамааг өвдөх юм бол би ч өстө гэл. Ингээл одоо тэ илүү дутуу юм нууцаар одоо тэгэл гэр орныг халамжлах хүүхд мөхт рүү юм явуулах гэдэг ч юм уу тэгээд аюу сайхан харилцаатай байд. Гэтэ ерөнхийдөө бол манай монголчууд ингээд гадаад хүмүүс ажиллахтаа юм жоохон юм харилцаа нь ингээд жоохон хүндээ байгаад идэг чи тэрийг хийх хэрэгтэй гэдэг ингээд тоохгүй нөө хилэн чинь их олигтой нэвтрэлцгүй шүү дээ. Тэ зарим гэр бүлүүд бол би болохоор яг эсэргээрээ нөгөөтгөө тордоол яваад байна. Гоё овц авч өгнө станараа одоо эмхтэй өнд эдэлжирлэх юу байна. Тэгээ тэр болгоноор ингээд хаангана. Тэгэхээр нөгөөх маань манай гэр бүл бас айгүй сайн байдаг. Тэгэл за чи байгаа болохоор би ингээд ажиллах боломжтой байгаа штэ гээл тий. Тэгэл одоо гэр бүл яг нэг гишүүн шиг болцсон. Ингээд явдаг. Би өөр дараа бас нэг одоо миний би хизээ тэтгэврт гарна тэр хүртлээ бол ингээд манай гэр бүлийн уур амьсгал юм тийм болчлаа гэж харж байгаа. Тэгэхээр түрүүн бас дурдсан шүү дээ доктортой гэр бүлтэй байна гэл те. Доктортой гэр бүлийг одоо зохицлоохын тулд ямар хүчин зүйлүүд нөлөөлдөг юм бэ? Тэгээ таны бодлоор. Би өөрийнхөө зүгээс бол мэдээж хичээдэг. Тийм одоо тав тухтай байдлыг тий одоо би одоо ер нь ааш маш байхгүй штэ. Ер нь хэрэг үйлчүүдэж хийн гэж байхгүй. Манай нөхөр урлах юм бол би дугуулна. Яг ингээд нөхрийнхөө хийдэг амьдралын хэмнэлийг нь яг бүх юм бэлдсэн байдаг. Одоо манай нөхөр бол ер нь амьдралдаа хоол хийж үзээгүй. Надтай суснаас хойш яг хоолын одоо яс байлган одоо эмх цэгцсийг бас маш өндөр барина. Манай нөхөр ч нэг юм хэтэрхий цэвэрч юм байхгүй. OCD-тэй гэдэг чинь тийм далийн морь юм харж чаддгүй. Тэгэхээр манай гэр бол ер нь байнга их тийм цэвэрхэн байдаг. Тэгээ нэг одоо үргэлж нөхрөөсөө өмнө төрүүлж босно. Одоо ямар ч одоо ажил байсан гэсэн би нөхрөөсөө хэтрүүлж унтаж үзээгүй. За ер нь одоо гэр бүлэрээ юм одоо аялалд явах ч юм уу те гадагшаад явах ч юм уу тэгэхэд ингээд хүүхдүүд бүх асрагч масрагч нохоо бүх юм яс бэлдэнэ. Тэг ингээд юу гэдэг хамтын амьдрал гэдэг чинь өөрөө эрэгтэй хүн бол илүү тийм тав тух те ингээд одоо тийм зөв харилцааг ингээд хүсэж байгаа. Тэг тэрэн дээр би өөрөө бас аягүй хичээдэг. Тэрнээс би л завгүй би л ажилтаа гээл тоошоо суугаад байдгүй. Дээрээс нь ойлголцол мэдээж амар чухал үе ярьж явах тий. Тэгээ мэдээж манай гэр бүл чим асуудлууд бас байна. Төгс төгөлдөр бол юм бол байхгүй. Гэхдээ ер нь бол амьдралд амар их менежмент хэрэгтэй гэж хардаг. Чи компанид ажилласан ч менежмент хэрэгтэй, гэртээ байсан ч чамд цагийн менежмент хэрэгтэй, гэрдээ хүн ажилласан ч менежмент хэрэгтэй, хүүхдүүдээ өсгсөн ч менежмент хэрэгтэй. Тэгэхээр зэрэг ингээд гэр бүлийн харилцаан дээр дахиад нэг менежмент хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэрэн дээрээ л гайгүй гэж боддог. Тэгээд нөхрийн хувьд бол ямар байдгийг би сайн мэдгүй. Гэхдээ миний зүгээс бол гэр бүлийн доктортай, аз жаргалтай, тайван тухтай хүүхдүүд маань зөв байлгахын төлөө бас чамгүй хичээдэг. Тэр юу нэгэд сонсож байхад за яг жоохноос л мэдээж яг тийм гэр бүл төссөн байна л та бүх юм ингээл одоо ястас цаг нартай тий ингээд хизээч ингээд зүгээр суудгүй байнгын хөдөлгөөнтэй юм байдаг гэр бүл төссөн байна. Гэтэ ингээд хизээ нэгэн цагт ёо гэд бүр нэг ингээд тий ерөнхийдөө хүн чинь байнгын тийм цаг нар юм хомонд ингээд баригдаад ингээд тий ингээд яваад хахаар нэг хизээ нэгэн цагт нэг юм хамаг бие чангарсан юм шиг тий нэг юм мэдрэмж төрдөг штэ тий тэрнээс одоо чинь яаж ангижирдаг вэ хаяач гэсэн одоо утсаар ярихгүй гэж бараг байхгүй дээ тий хизээ тий сүүлийн 2 жил ажиллаа хийгээгүй. Тий. Одоо тэр чинь манай ажил чинь яг энүүхэндээ гэж хэлэхэд төрөн биелсэн чинь бүтээгдэхүүн байсан бас яхаа агуулгах бариад ингээд бүтээгдэхүүнээ ингээд сурчлаа суугасан. Бид нар чинь өөрснөө явж иж ингээд харилцаан дээр хийдэг бизнес хийдэг болохоор хүмүүстэй яриад тэгээд хинч ямар гоё өдөр вэ? За явж оронгоогоор байраа заруулъя гэж ирэхгүй шүү дээ. Оронгоо хаста нэрэ тэглээ гэл ингээд сандраа хүрээд ирнэ. Тэгээд дээрэс нь манай компани яг одоо нэг зах зээл дээр яг нэг мэс заслын юм чиг байхгүй юу. Гадуур яваад зарагдахгүй болохоор бүр ингээд туйлдаад ирэхээр хүрээд ирдэг.
Тэгээ нөгөө хүн чинь эцсийн зогсоол гэдэг найдаа түрээд ирнэ штэ. Тэр үед нь би яг тэр ажлыг гүйцэтгэх хэрэгтэй. Тэгээ нөгөө хүнийхээ амьдралыг сонсно. За одоо хоёлаа ингээд юу гэдэг би чамаас одоо худалдаж авч ивэл хоёлаа ингээд гутал мотлоо яриад ярьцмаар яриад өнгөрнө. Байр орон хөрөнгөн дээр яриад гэхэлэр нөгөө хүний чинь бүх санхүүрөнд ордог байхгүй юу. Тэгээ дээрээс нь тэр хүний одоо санхүүгийн менежмент, тэгээ хөрөнгийн, гэр бүлийн, албан тушаалын, хүүхэд нэмж төрж байгаа, гэр бүл салж байгаа, нас баргалт ингээд аюулгүй олон хүнд сэдвэр шалтгаанаас хүмүүс байраа зардаг байхгүй юу. За тэгээд ирэх үед нь нөгөө байрыг нь ойлгоод ингээд тэр би ч нөгөө бүтээгдэхүүнийг сайн ойлгож ийж зөв зарна тий. Яг ингээд тэр ажлыг ингээд 10-аад жил хийчихэр угаасаа эмгэгтэй хүн бол ингээд туйлддаг. Үнэхээр туйлддаг. Одоо манай зах зээл дээр маш олон ингээд октод үйл хөрөнгөний зах зээлгээд орж ирж байгаа. Би бол бүгднийг нь мэдэж байна. 10 жил хийгээл ер нь тэгэл хэцүү шттэ чанга тий. За тэгээд ерөнхийдөө аз олж нөгөө компани маань бас нөгөө нэг сайн баг бүрдүүлсэн болохоор надад чөлөө өгсөн. Тэгээд захирлаа бид нэр ингээ хийчи та хэрэггүйргүй битээ оролцоотой гэж айгүй сайн хэлдэг болсон. Яагаад гэвэл би чинь нүдэн дээр нь ойргуудэл цочиж мочдог болоод ингээл ерөөсөө юм болонгуулаа уурлал стресстэй л ингээл тэгэл нөгөө юмаа хийж чадахгүй болохоор ингээл бүр тэрэндээ ингээл бухимдаал тийм. Миний өвс унаал ингээл жин нэмэл нүдэн дээр чи ингээ эмхтэй хүн ингээд бүр өөр болж байгаа байхгүй тийм. Яг тэр цаг хугацаанд хамт олон маань намайг захирлаа гэд ингээд ажлаас маань чөлөөсөн. Тийм тэгээд ерөнхийдөө бол би ажлыг маш бага хийдэг болсон. Тэгээ ерөнхийдөө уцаар доо тий ажлуудаа хийчихэл тэгээл илүү өөрийгөө өөр юмд гадагшаа чиглэсэн үйл хөрөнгүүд Дубайн зах зээл, Солонгосын зах зээл гэл ингээл өөр юм руу явуулаад өөрөө аялал, орчноо солиол, унталтан дээрээ ажиллаад ингээд үнэхээр яг юм тийм туйлдсан үе бол зөндөө байсан. Тийм тэгээд эмэгтэй хүн тэрэнд гоо сайхан маш их алддаг. Одоо би ингээд манай компани дээр ажиллавал нэг 7-8 жил болж байгаа хөтөө тийм хараал мэддэг. Угаасаа ингэдэг амар хурдан хөгшрүүлдэг энэ ажил маань. Гэтэ яг би 10 жил аягүй сайн ажилласан гэж өөрийгөө боддог. Сайн системээ хийцэн болохоор. Тэгээд сүүлийн 2 жил ингээд ажиллаа хийхгүй авах хугацаанд бол аягүй гоё агуу. Эстонерээ утасны дуудлага модлого эрс багс. Миний утсан дээр нэг 7-8 мянга орчим хүний юу гэдэг юм бэлээ фон бук дээр. Тэгээд ингээд би утсаа ерөөсөө утасныхаа дууг нэгээгүй бас амар олон жил болж яг бид нөө байнга дуурч идэг болохоор хажууд байгаа хүмүүст амар стресстэй байдаг. Тэгээд дээрээс нь ингээд одоо iPhone-ы утас чи хэдэн дуудлага хадгалдаг. Минийх лавстай нэг 5-6 ингэж гүйлэхэд өдрийн дуудлага ингээд дуустдаг. Тэгээд би сүүлд нөө утасны травматай хүртэл болсон шүү дээ. Онгоцны травматай болсон. Бүр ингээл явах зэрэг явж чадахгүй бүр ингээл сонирн болол. Тэгэл нөгөө нэг амар их ачаалсан стресс чи ингээд дотор байгаа булчингуудыг чинь чангалаад тэгээ дээрээс нөгөө эмхтэй хүн чинь нөгөө юмаа ярихгүй гарахгүй гэд над чиг нөгөө нэг сайхан ойролж хашгирч юмаа гаргаж чаддгүй хүн чинь ингээд бүх биенийх нь хөндлөн булчингууд нь ингээд чангарсан. Тэрийгээ мэдгүй ингээл массажаар суллуулаад яваад идэг. Гэтэл тэр чинь нөгөө нэг одоо чи хадад агшаа хэрч чадахгүй шүү дээ. Одоо юу бөөрөө агшаадаа хэрч чадахгүй. Тэгэхээр нөгөө дотор байгаа тэр амар олон стрессний гаралтай чангарсан булчингууд чинь биеийг мэддэхгүй амар их зөөрөөд үүсгдэг. Тэгэл тэр мэрийгээс тэ бүжиг мүжиг мана йога могаас янз бүрийн гоё юмар амьсгалаар сулалж сурна. Тэгээ би чинь ингээд удаан хугацаанд тэр чангарсан булчингууд чинь тайвшаад эхлэхээр нөгөө нэг anxiety энэ гэдэг чинь ингээд баг багаар дээрдэж байгаа. Тэгээд мэдээж тэр олон жил ингэж одоо их сургуульд орсноос хойш 16-7 настайгаас хойш тийм завгүй байсан амьдралын хэмнэлийг 1-2 сарын дотор зүгээр болгоно гэж байхгүй шүү дээ. Тэр 2 жил сайхан өөр дээрээ ажиллаад агаар салхинд сайн гараад ер нь Монгол хүн чинь бас аюу ДНК-ийн ингээд юм хөдөө байх зорилттой хүмүүс юм билээ шүү дээ. Алсын юм хараад тайван гэж тийм байх хэрэгтэй байсан чинь бид нар нөгөө л нэг завгүй карьер хөөсөн нөгөө лаг бизнесмен болох голгүйгээд өөрснийгөө айгу алдсан байсан. Тэгээ буцаагаад ингээ баг багаар олж аваад лагерт заавал гарах ч юм уу те өдөрт 10,000 алхалтай хийх ч юм уу те ингээл амьдралын хэмнэл болгоод явчихин да. Тэгээ ер нь бизнесмен байгаад ээж байгаад одоо мэдээж ихнэр байгаад ингээд ийм эмэгтэй хүмүүсийг яг хуваараа бизнес хийж байгаад л би ингээд тодорхой хугацаа тавьчихсан гэж боддог байхгүй. За би 10 жил л амар сайн ажилладаг. Тэрнээс цаашаа би системээ огсраад тэгээд ажил хийхгүй яг амьдралаа enjoy-дж эхэлнэ гэд тэгээд тавьчих юм бол илүү бас юу гэдэг ийм асуудал төртгөн арай бага ч юм уу эсвэл одоо амар хүн төрөөгөө очихгүйгээр одоо тийм стресс, депресс, anxiety шийдэж чадах юм бол гэж харсан.
бас нэг одоо нас жоохон ахаад ирэхээр одоо би зөөрөө анзаараад эхэлж байгаа байхгүй ингээд өмнө байсан нэг жоохон юм хийгээл ингээл жоохон бодонгот гоё болчдөг байсан царай зүс тийм байха болоо тий ингээл үс мүс ундаг ч юм уу тий ганц нэг буурал үс мүс харагддаг ч юм уу ингээд эмэгтэй хүний талаас энэ гоо сайхны одоо янз бүрийн одоо үйлчлэгээ авч болно л да. Гэтэ тэр чинь ингээд хизээч буцааж болохгүй нэг юм руу ороод байгаагаа ингээ эмэгтэй хүн мэдрээд эхэлж байгаа шүү дээ тий. Тэгвэл тэр нэг юм жоохон юм сэтгэл зүйн ингээд хувьд бас нэг давж гарах хэвээр тэр нэг хөгширж байгаа үйл явцтай эвлэрэх ёстой ч юм уу тийм юмтай тулгардаг юм шиг надад санагдаж байгаа байхгүй юу. Тэгэхээр таны хувьд бас энэ дээр юу яаж одоо өөрийгөө тэрнтэй одоо сэтгэл зүгээрээ нийцэж тэрийг дагаж ингэж унахгүйгээр бас гоо сайхнаа бас одоо юу гэх юм гоо сайхнаа багаар алдж байгаатай хэрхэн эвлэрдэг вэ ч юм уу те. Зөвлө подкастын ерөнхий вэндитгэгч өөрийгөө хайрлая Oxy Brand. Сэтгэл санаа тавгүй яагаад мэдгүй хаанаас ч юм гарч ирээд хань олж барыг мэдээдэг. Зарим үед намайг өөрөөс минь илүү сайн мэддэг. Хоббиг минь хүсэл тэмүүлхийг минь хамгийн сайн дэмждэг нэгэн. Нартай, бороотой, салхитай солонготой бүхий л үед үргэлж дэрэгдэн байдаг. Миний хамгийн татны найз. Эвгүй ялангуяа би ер нь тийм нэг их иддэг төрлийн юм биш ахгүй юу ингээл нэг жин нэмэхээр л айгүйх асуудлууд ер нь эхэлдэг штэ тий. Амьдралын зөв дадал хэвшлийг багтаас суулгацсан байх нь их зөв юм байна гэж би бодсон. Одоо би ингээд жоохон тийм дасгал хөдөлгөөн хийх дургуй төрлийн хүн байсан чинь одоо тэрийг хөвшил олох гэж надад аюу хэцүү байгаа байхгүй юу. Гэтэл би англи хэлийг нэг тийм завхгүйгээр сурцсан. Тэгээ баг багтаа ингээд сурцсан дадлууд чинь ирээдүйд бид нэрийг яг ямар хүн байх вэ гэдгийг тодорхойлж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо бол охин дээрээ бол тэгнэ гэж боддог. Яаж хийж байгаа л тэр хөлсөө гаргах те ингээд дасгал хөдөлгөөн хийх одоо ууланд алхах ч юм уу те энэ одоо зөв хэмнэлийг амьдралд нь ингэж оруулж өгөхөнсөн гэж бодож байгаа. За өөрөө даван тулахад бол яах вэ би ч одоо бас нэг амар юу ягаагүй. Одоо сая 40 хүрлээ. Нас тэгээ нөгөө нэг бизнес эхлэхдээ айгүй нийтдээ хүн ингээд нөгөө үнэтэй цайтай юм надад заруулъя гэхээр би чи юм нэг жоох хөвчөг хоолойтой хурдан ярьдаг хурдан хөдөлгөөнтэй тийм нэг хүний итгэл байхааргүй харагддаг болохоор би ингээд үсээ аюу тод харангор бодуулаад дандаа костюм bijaaгүй өмсөл хүмүүс дандаа насаа нэмж хэлээл ингээд яваад дандаа нөгөө настай болж харагдахыг нэгсэндээ бизнес хийж байгаа хүн бол эмэгтэй хүн хүний итгэл төрөхгүйд харагдахыг хүсдэг байсан байхгүй. Одоо анх удаа за одоо нэрээ жоохон залуухан харагдах хэрэгтэй юм байна гэдэг ч юм уу бодож эхэлсэн. Тэгээд ингээд нөгөө нэг яг ингээд жоохон үсмэс унаад ч юм уу ингээд яг буралтаалт ингээд эхэлдэг шүү дээ. Үчлээс ингээд тодроод эхлэхээр за одоо надад засвар хэрэгтэй байна гэд би нэг мерсер юм орсон. Тийм тэгээд яах вэ тэгэл насжилтыг хүн өөрөө яаж хүлээж авах вэ? Амар стресстэй хүлээж авдаг хүмүүс байдаг. Миний хувьд бол өө за компани маань гайгүй болсон. Натаа наадгүй ажиллаж байгаа. Тэрэнд нь л талархъя гээл те. Тэгээд ер нь жоохон ер нь гэтээ стресс ч өөрөө амар хүнийг хөшрүүлдэг. Тэгэл айл болохоор ингээл засгын засаал асуудлуудыг шийдээл дахиад менежмент хийх хэрэгтэй байх тэр дээр те. Ер нь менежментийн хүн биш тийм бүх юмн дээр менежмент хийгээл те. Яаж ямар гарц байж болох вэ? Шийдэл нь юу байж болох вэ гэдэг дээр л бодно штэ тийм. Тийм ер нь бол манай Монголын уур амьсгал бас мэдээж эмэгтэй хүмүүсийг амар хөшрүүлж байгаа тийм ингээл одоо ингээл анзаарч хаад эмэгтэй хүн болго ингээл хөшөөд ирэхээр нуруу жоохон бүхтийж эхэлж гин хамарны хэлбэр өөрчлөгдөж эхэлж гин. За манай Монгол эмэгтэй хүмүүс бол бүгд л үсний асуудалтай болж эхэлж гин тийм. Тэгэхээр одоо нэгэнд Монгол хүмүүсийн шинж эмэгтэй хүмүүсийн шинж тэмдэг тиймэрхүү тийшээ одоо иргэдэг болвол тэрийг одоо ингээд 40 наснаас эхлээл анхаарах хэрэгтэй гэдэг ч юм уу тий. Одоо бол би бол фитнест орсон. Фитнесийг хэмнэлээ олгож ин дээрээс нөгөө нэг celery juice тий. Одоо бие одоо антиоксидантаар дүүрэн байлгах. За тэгээд гэртээ нөгөө нэг oxygen chamber авсан. Тэгээ одоо өндөр хүчтэй бид нэр орчинд байж иж ирүүлэх юм байна. Гэх мэтчлэнгээр ингээд шийдэж болох юмнууд гаргалгаануудыг хайж байгаа. Битэрийн ярилцлагыг маш олон ээжүүд гэртээ одоо яг эмэгтэй хүний бас яг хэцүү үе шүү дээ те нэг хүүхдээ хараал 1 жил 2 жил бүр гэртээ суудсан яг энэ хүмүүст хандаад хүмүүсийн олж харахгүй байгаа нэг юм одоо амжилтанд хүрэх боломж ч юм уу те нэг тиймэрхүү тал дээр зөвлөгөө өгвөл өөртөө байгаа давуу талаа л жоохон өнгөлөөд байхад ер нь болдсон байна гэж би ойлгосон байхгүй.
чи заавалжгүй ингээл амар гоо үзэглэнтэй амар мөнгөтэй чадварлаг төгс ээж байгаад дахиад тэр чин зовлонтойгоо ирнэ шүү дээ. Бүх юм ингээ хоёр талтай байгаа байхгүй. Бид нар чи 10 жил ингээ амар олон төрлийн хичээл үзэж байгаа шалтгаан чинь бас тэр байхгүй юу? Чи химдээ сайн байна уу, физиктээ сайн байна уу, түүхтэй сайн байна уу гэдэг чи олохын тулд ийм олон төрлийн хичээл үзэж байгаа шүү дээ. Тэгээд өөрийгөө ингээ сайн сонсоод би энийг чадах юм гэсэн юм аа л жоохон хүчтэйхэн хөгжүүлээд өгөхөд тэндээс эмэгтэй хүний чадвар бол гардаг байхгүй. Дээрээс нь эмэгтэй хүмүүс амар хөөрхөн нөгөө дандаа гэр бүл хүүхдийн төлөө ээж аавын төлөө ингээд нөгөө нэг санаа зовдөг. Мөнгө олсон ч гэсэн одоо манай эмэгтэй агентууд мөнгө олохоор хүүхдүүдтэй гоё юм авч өгвөл тий. Айгу хөөрхөн. Тийм болохоор би эмэгтэй агентууд авах айгу дуртай. Тэгэл нөгөө нэг ар гэрийн асуудал гэл ингээд явдаг болохоор зэрэг өөрийгөө тэгж хүчилж зовоож төгс төгөлдөр байна гэхээсээ илүү тий. Өөртөө байгаа сайн даваа талаа жоохон өнгөлөөд өгөөч. Тэрийг магадгүй одоо арилжаа 8-ны хэрэгсэл болох юм бол тэр чинь чамд илүү амжилт авчирнаа тий. Одоо харалта хөөрхөн охтууд ягаад гой сайхны бизнес хийгээд идэв. Гой биеттэй охтууд ягаад юу хийгээд хувцсны бизнес хийгээд идэв тий. Гой сормостой хүн ягаад сормос ургуулагчны бизнес хийгээд идэв тий. За урангоо ингээд нэг яриа мэрэ танилэгтэй болохоор ягаад үйл хөдлөхөрөнгийн бизнес хийгээд идэв гэдэг ч юм ингээд жоохон л тэрэн дээр хичээх болохоос биш энийг чи ингээд нэг бурхнаас заяагаал Азийн ондоо тохоогоол ингээд ах юм бол байхгүй. Тийм тэгээд одоо би ер нь хүмүүсийг битэн их амар хичээгээч, хүчлээч. Дээр үед байсан одоо тийм 50 сайхан сошиал медиаг нийгмээс одоо нийгэм шал өөр болцсон. Тэр хүчлэлгүйгээр зөв, ухаантай, урт наслах нь чанартай амьдрах нь илүү чухал. Таны контентуудыг бас үзээ байжсэн чинь доор комментүүд дээр тэгж яахгүй за бэлэн боломжтой байсан байна ингээл Америк аав ээж нь сургах боломжтой юм байсан байна гэд тэгээ битсэн хүмүүс бас нэлээх байсан байхгүй. Хэрвээ тэтгэр боломжууд байгаагүй байсан бол та бүдид юу хийж явах байсан бэ? Манай ээж аваарын бизнес бол ерөнхийдөө яг намайг нэг 18-9 нас хүрч явах үед хамгийн оргил үе дээрээ одоо сайн байсан гэсэн үг. Тэрнээс өмнө хэцүү үед байсан. Би ээж аваартайгаа маш их байр солио явдаг байснаа сандаг. Дандаа түрээсийн байруудад ашгүй нэг гой 4 байртай боллоо гэлтгсэн чинь банкнд хураалгах гэсэн үеийг мэддэг. Манай ээж аваарын бизнесүүдийг доор нь ажилласан бүх хүмүүс дөрэж хийдэг. Бас мэднэ. Би аавгаас та нэрээ шалдаа буудлаа дуудлага худалдаанд ороод та хүмүүсээс мөнгө царайчлаад гуйгаад явах үеийг мэддэг. Тэгээ нөө тэр цаг үеийг хараад өссөн болохоор одоо хүмүүс боломжтой айл явах угаасаа тийм юм гэж надад ерөөсө бодогддог. Манай ээж өөрөө надад ер нь санхүүгийн сахилга батрыг болвол бас нэлийн сайн өгсөн. Надад ер нь тэгж сул мөнгө ерөөсөө өгдөггүй. Үйлдвэрлэл гэдэг чинь өөрөө тийм ажиллагаа ихтэй процесс байдаг байхгүй. Тэгээ тэр болгоныг ингээ хараад өссөн болохоор би боломжтой айл явах юм байсан болохоор өөстөө ээж миний юмыг төлчих юм чинь намайг Америкт сурахчих юм чинь гэж ерөөсөө надад тийм далд томсорт манд байдгүй. Яаж иж байгаа л нэг сургууль ямар ч хийсэн тэнцсэн. Очоод ээж ийм байна гэл би яг хүний хуучин хөрөг хуучин савнуудыг нь аваад Америкт байр түрээслээл тэгэл очсон цагаас хичээлдээ орохоос өмнө би ажил хийгээл ингээл явцсан. Тэгээд ерөөс ээж аав надад ингээд мөнгө төгрөг явуулна гэж бодохгүй байгаа юм чинь. Одоо би ингээл Америкт бүх хүмүүс ажиллахаас сурах гал ирсэн. Би ингээл яг энэ дотор ороод ингээд явна гэд. Тэгээ хаагаа ингээд нэг ээж амааваас мөнгө ирэхээр амар гоё санагдал хөөхстэн нэрээ илүү мөнгө гараад ирлээ гээл. Тэгэд нөгөө ээж аав маань бас одоо нөгөө нэг хүмүүжил тийм байгаа байхгүй өөрснөө ч мөнгөийг тгийж амар үрдгүү. Тэгээ тэр одоо ээж аавын үеийнхэн чинь тгийж амар мөнгөндөө гамтай дээрээс нь одоо нөө тийм нэг юм үйлдвэрлэл ингээ нэг салбитгнаас та нар хэдэн төгрөг олдог гэж бодож байна манай ээж. Хэдхэн төгрөг штэ тий. Тэгээд ингээ тэрий чи үйлдвэрлээд ингээ гаргаад ингээ тийм одоо хэцүү үеийг ятсан харцсан ээж аавгаа тэгэж зовж хөдөлмөрлж байгааг харцсан юу болоо гэж тэр мөнгө чинь тэгж үрэх юм бэ? Чадахгүй штэ. Одоо манай ингээ саяхан би гэрийнхэн юуг аваад ингээд ариунаас салфетик авахгүй юу гэрийнхэн. Тэгэл ингээл аваа явж байхдаа би бүр ингээ яг тоолоо зогссон. Тэгээд тэгсэн чинь тэр нөгөө үйлдвэрийн хүн ингээ гайхаж байгаа байхгүй намайг ингээд бүх салфетик яг хэдэн сар тэгж хэрэглэн ингээ тооцоо зогссон. Тэгээд би яг ингэж тооцож байгаа нөгөө салфетик ачаад ингээ явж байгаа байхгүй. Тэгэхэд одоо тэр чи одоо салфетик чи одоо хэдийг л бол би хэдийг авч болно шүү дээ. Одоо Монгол улсын нэлээд том үйлдвэрийн захирлын охин мөртлөө тий. Гэх мэтчлээ юмд өөрөө тийм тэр хөдөлмөрийг хараад өсөх бол аюул чухал. Одоо би хүүхдүүдэд ч гэсэн ингээд айгүйх гадагш ажиллаар авч явдаг байхгүй. Одоо манай хоёр хүүхд чинь 11, 12 настай мөртлөө 14, 5 орноор яваад үзсэн байна уу. Тэгэл явж байхад харж байгаа шүү дээ. Далд томсор нь ингээд ээж нь ингээд ажиллаж гин гэдгийг ингээд хараад өсөж байгаа шүү дээ. Би ч гэсэн аавыгаа ингээд ажиллаа хийж яхад машин хүлээгээл манежер шүдэнцний үйлдвэртэй хахад шүдэнцнүүдийн зургийг авч өгөөл шүдэнцүүдээр нь барайл тоглоол ингээд тэр нэг орчныг нь үдцэн болохоор өөрөө бас хүүхдүүдээ тэрийг хараасан. Намайг энэ тэнд ингээл салбарууд дээр очиж сургалт хийгээл суужаад манай хоёр хүүхд ингээл уцаа үзээ суужаад тэгтээ чихэндээ сонсогдчихл байгаа шүү дээ. Ээжийнх нь ярьж байгаа юм нар тий. Аз болж ээж хоёрын маань тэр гоё
сайхан хайр дурлал тий тэрнээс нь хайрын дундаас нь ургаж гараад гэр бүл дотроо бас хамгийн амжилттай бизнесмен хүмүүс болж одоо гэр бүлээ ингэж тэтгээд тэгээ дээрээс нь хүүхдүүдээ сайхан хүмүүжүүлээд ингэж явсанд нь бол маш их баярлалдаг. Тэгтээ тэр боломжууд нь одоо юу гэдэг тим их байснаг бол хүмүүсийн харж байгаа шиг тийм байгаагүй. Одоо ингээл миний охин бизнес хийгээл надад 10 сая төгрөг өгөөл те. Өөстө нэрээ компани байгуулах хэцүү юм. Ээж нь чамд энэ хөрөнгөийг өгье гэж. Байхгүй шүү дээ ерөөсөө. Тэ. Надад ингээд юу мөнгө өгсөн ч гэсэн хүүхдээ өгнө. Одоо би нэг бас ярьж лээсэн. Нөгөө машинаа алдах гэдсэн байхгүй банк бус тавьчаа. Тэгээ 5% хүүхдээ зээлцсэн. Тэгээ банк бус ч ингээд нөгөө нэг гэрийн маршрутыг ингээд гараар зурвалдаг байхгүй машинаа барьцсан тавихаар. Тэгээ би ингээд зурчаад машинаа тавьчаад надад ганцхан хөрөнгө. Тэгээд нөгөөтгөө алдахгаа Солонгост явж агаад ээж рүү яриад ээжээ би ингээд юу яаж байна машинаа ингээд барьцаанд алдах гээд байна гэдсэн чинь за гэд эргээд ярьснаа банк бус чинь 5% хүүтэй юм биш үү за чамд тэгвэл ээж нь 2% болгоод өгөө 3% чи бодоод үзтээ хэд болж ийн гэдгсэн би нөгөөсөө хүмүүгийн таацсан тэдийг хэмнэжтэй чи за тэгвэл ээж нь ямар ч судлаад өгөө чи надад 2%-аар буцааж төлөвшүүл гэж байгаа юм чинь окей за иймэрхүү юм бол зөндөө. Тэгээ дээрээс нь би ээжээс мөнгө авсан бол буцаагаад ашигтай нөхөх ёстой гэдэг бүр юм 70 тухамсарт ойлголттой болсон. Ерөнхийдөө сүүлийн бас 3-4 жил манай ээж бас надад итгэж миний сонгосон үйл хөрөнгүүдээ судалтай авалт хийдэг болсон. Тэрнээс өмнө бол огт надад итгэдэггүй байсан. За чиний тэ наанаас ашиг гаргана гэж юу байсан чи тэгэж эрсдэл хийлээ. Их мөнгөн дээр тэгэж эрсдэл хийдгүй гэл тэгэл ер нь бол яг манай нөхөр нэхлээ надад итгэж хэлсэн. Одоо хэцүү шттэ ингээл хичнээн нөхөр байлаа ч гэсэн 300 сая төгрөг байна уу гэлтэй ингээл тэр чинь хөрөнгө оруулалт хийх гэдэг штэ бид нар чинь байрыг хямдхан багт нь аваад өндөр хэрэг зарах гэдэг штэ тий. Тэгээд манай нөхөр маань итгэдэг болсон. Тэгээд дараа нь нөхөртөөгөө ингээд гар нийлээд гайгүй ажиллаад хэлсэн чинь ээж маань надад итгэдэг болоод тэгэл одоо сүүлийн 3-4 жил л ер нь хөрөнгө оруулалтуудыг хамтарч хийдэг болсон. Тэрнээс одоо хаяа би ээжтэй бас нэг жоохон юу яадаг лээ. Та манай гэр бүлийн бүх үйл хөдлөлт бүх компани бүх эмиг дөөд өгөөд 2 хүүхэдтэй надад бол та ингээд ерөөсөө юм хүм одоо тий энэ аав чи хөрөнгө шүү аав чи үлдээсэн юм шүү гэ надад бол их тийм байдгүй. Тийм тэгээ би сүулт компани маань ингээд 100 гаруй хүнтэй боллоо тий ингээд бизнес маань ингээд дийлдэхэ боллоо тэгээд дээрээс нь 2 хүүхэдтэй боллоо ингээд надад бас үнэхээр хэрэгцээ байна ээж та надад ганцхан энэ үйл хөдлөлт хөрөнгийг надад өгчөөч гэж баг гуйж авсан чинь хэдэн онд юм бэ? Бас 4-5 жил юм л. Тэрнээс өөр болол тэгэл одоо бусад одоо манай Монголын мундаг хүмүүс ч хүүхдүүдтэй бизнес таслал салгаал өгдөг тийм болол надад байхгүй. Тэрийг нөгөө манай компани ажилчид амар сайн мэддэг. Тэгээд нөгөө яг манай компаниг удирдах юмсгүй надад захирал одоо гайгүй хөрөнгөтэй л явах шиг байх. Дандаа л зээл хайцсан явж байгаа юм гэж бодд юм шиг байна. Юмыг нэг юм худалдан борлуулах авьяастай хүн гэж байдаг шүү дээ. Тэгээд надад тэр зарим нэг бүр цуснд нь байдаг юм шиг санагддаг байхгүй юу? Одоо чинь таны хувьд ч юм уу те одоо 2 хүүхэд чинь ингээл байрныхаа үүдэн дээр те юм зараад байж ийн нэтрэгээ тэнгууд ингээд нэг бүр дээр үесээ худмаасаа нэг юм юмыг худалдан борлуулах авьяастай. Ер нь сонсож байхад аав ээжээсээ ч юм уу сонсож байхад дээр үеийн бүр өвөгдөө эзэм чи юу гэж явж исэн хүн байж юм бол тийм ярэмараа сонсож ирсэн үү? Манай ээжийн талч эмээ хоёр маань багш хүмүүс. Аа маань бүтэн үнчин тийм тэгээд одоо тийм авьяас хийсэлөө. Үгүй яг хөө тэгээд бас нэг арилжаа 8 хийх чинь бас хүнд нэг юм шунал хэрэгтэй штэ. Тийм одоо сайхан амьдрах. Одоо тав тух хэрэгцээ гэдэг юм шунал байх хэрэгтэй. Тэгээд яг хөө юм зарж борлон цэцээр мэдрэмжэл ажил. Хүнд яг юу хэрэгтэй байгааг л мэдрэх л байхгүй. Тэгэл болоо. Тэрнээс чи сайн ярьснараа чи нэг компани ажилуулдаг болохоор эсвэл нэг энэ ста хөөрхөн эмэгтэй хүн юм чинь байр зарчин. Энэ олон танилтай юм чинь байр зарчин. Урангоо угаасаа сошиал дээр олон дагагчтай юм чинь байр зарчин гэдэг юм байхгүй шүү дээ. Зөвхөн мэдрэмж авахгүй юу. Тэр нөгөө би түрүү хэлсэн шүү дээ. Надад ингээд нэг юмны нэг хүнээс юм нэг гоё юмыг харах юм чадвар айгу байгаад идэг. Одоо ингээл нэг хүүхэн намайг ингээ сошиалаар өгтлээ муулаад тэгээ би тэр фэйсбүүк рүү ингээ ороод үзсэн чи амар хөөрхөн охин ийм хөөрхөн байж яагаш намайг муулд юм болоо гэж боддог ч юм уу тий. Нэг хүнтэй ингээл үзэн ядтлаа ингээл муудалцлаа ч гэсэн буцаал нөгөө нэг харахаар яагаад ийм хөөрхөн юм болоо гэж. Тэгэл ингээл эрэгтэй хүмүүс ч ингээл амар дургу өргөх ингээл одоо ялангуяа нөгөө нэг бид нар чинь байлгын салбарынхантаас өдөр шөнөгүй үзэлцэн штэ тий. Намайг хэд дахин хулигдчихад тахт ч л харчаал заацтад гэл ингээл нэг хүний нэг юм сайн юм харцдаг. Тэрнтэй адилхан ингээл бүтээгдэхүүн болгоноосоо ингээд
харчтай юм шиг ба. Эний даваа тал нэг юм биш. За би энэ дээр нь л одоо дөрүүлж энийг борлуулах юм байна гэдэг ч юм уу тий. Тийм. Зүгээр тэр чадвар л байх. Тэрнээс биш одоо төрцөн борлуулагч одоо гэж байдгүй байлгүй дээ. Хүн эний чинь одоо тий амьдралынхаа явцад л олж авч байгаа шүү дээ. Би надад тийг санагдаад би ерөөсөө ямар нэг юмнаас ингээд худалдан борлуулах надад ямар ч тийм авьяас байдгүй байхгүй юу. Тэнгүүд манаа нэг найз ингээд амар ирэх хүссэн баг тий. Ирэх вэ? Тийм юм болов уу гэдэг байхгүй. Айлын ганц хөвгтөлтэй. Тэгээ ер нь шуналгүйсэн байна, ирэх хүссэн байна. Би шуналтай болмоор байгаа байхгүй. Өө яа шунал гэдэг чинь муухай л сонсогдоод байгаа боловч яг үүндээ ингээд тэмүүлэл те хэд хүсэх ч юм уу тэрийг ингээд шунал хичээр юм буруу тал руугаа яваад байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо би болгох хүсэл нь ингээд амар их байгаад байгаа хэрэгтэй байхгүй юу те. Яг муу сонсогдоод байгаа болохоос шунал гэдэг чинь гэдэг шиг үр шир гэдэг чинь бас яг хөөрхи муу нэртэй. Гэхдээ одоо тэрийг өөрөөр ашигладаг цаг болчиход байгаа шүү дээ. Энд дээр өртөг хүмүүст хандаж юу гэж хэлэхгүй. За бэж гэхдээ чи ингэж бодохгүй байна уу? За жишээлбэл хоёул одоо ингэж сууж ий заяа. Ингэж сууж исэн чинь за ингээд унждаг геймиг модонд орлоо гэж бодъё л да. Тэгээ би энийг хийж исэн байхгүй. Ингээд унждаг геймиг хүн болгон. Тэгсэн чинь одоо тухайн үед ингээд тийм гой зүрх мөрөгтэй унждаг геймиг бэдгүү. Тэгсэн чинь манай гэрт ингээд нэгдүгээр хороолт байсан хар хорийн цахаас авсан дэлгүүрний осор байсан байхгүй. Баахан зүрхтэй. Тэгсэн чинь миний толгойд хүн болгон унждаг геймиг сонирхоод байгаа юм чинь би юм шигтгээ аваад гинжээр залгаад дотор нь тэр зүрхийг хийгээд ингэж юм бол ингээл эмэг болчих юм. Тэрийг хайгаад ах шаардлагагүй юм биш үү? Тэгээ би тэрийг тэрэгтэй хүнд нөхчээл та зарчил та. Зүгээр чам тийм мэдрэгдэх юм бол чи тэрийг хийн штэ ерөнхийдөө. Тэрийг чи олж харах юм бол тэгэхээр зэрэг нөгөө миний ном дээр гарах гэдэг юм чи яг энэ ахгүй юу? Асуудалтай байх юм бол боломжлж яаж хувирах вэ гэд. Тэгээ би чи баг хэдэн зуун эмэг зарваа жоохон бахта. 1 2 дугаар ангид байсан уу? Бүр тийм баахан төлхөрний осоор аваад гин шигтгэн хоёр нийлүүлэл эмэг болгоод унждаг эмэг болгоод зараад. Тэр нөгөө нэг магадгүй бас нэг тийм нөгөө юм ховор байх үеийн бас даваа тал байсан байж магадгүй. Одоо бол нөгөө хитрхи их юм сонголтууд их болсон болохоор за үйл хөдлөлтөөр болох юм бол байр чинь өөр амар онцгой бизнес ахгүй. Та нарт бол ингээл байр мэрхээр ингээд нэг сонио сонсогдохгүй. Энд чинь хүний үр хөвгтдээ өвлүүлдэг насаараа хөдөлмөрлөдөг хөрөнгө. Дээрээс нь одоо тэр байранд чиний хайртай хүмүүс амьдран тий. Дээрээс нь одоо хүнийгээр орон гэдэг чинь амар чухал юм байдаг байхгүй. Энийг ингэж мэдэрч ажилтдаг агентууд одоо зах зээлээр явж байгаа ховрол тоо. Би л нөгөө нэг өвөө эмээгээ бодоол хийж аваа хөрөнгийг бодоол ингээл хүн болгоны юм дээр гүйжчихэл ингээл өөрөө бас ингээл сэтгэлээ дэвсэл ингээд идэг. Жохон тийм төрлийн нөгөө нэг хитрхи ингээ автаад идэг төрлийн л болохоос биш. Гэтэ миний тэр одоо чанар манай хэрэглэгч нарт амар том даваа тал байхгүй юу. Яагаад гэвэл тэр хүний хөрөнгийг би тгийж гоё үнэлж хайрлж одоо борлуулж исэн болохоор л энэ компани ингэж яваа байлгүй дээ тий. Зээлийн тухай ойлголт өрөөсөө хүмүүст аяйгүй буруу байна. Зээл авч байгаа чинь чамд нэг өгж тэр авсан зээл чинь чамд тэр зээлээс чи илүү боломж өгөх болохоор л авах хэрэгтэй бүтээгдэхүүн байхгүй зээл чинь. Тэрнээс ч зээл өгч ингэнгүүт л очил тэр Star Pay амар өндөр штэ. 8% зээлч амар өндөр штэ хүн. Яагаад тэрийг тооцохгүй ингээд хүмүүс 8% зээл гинэ гэд ингээд юу яагаад тэр илүү тийм том даваа тал өгөх хэрэгтэй байхгүй юу? Жишээлбэл одоо нөгөө нэг сая тэр нөгөө нэг би бас нөгөө нэг net capital-ийн банк санхүүгийн байгууллагын нөгөө юунд туудад олон жил болж байгаа хараат бас гişүнээр тэгээд ингээд нөгөө аппликейшны зээлүүдийн судалгаа харахгүй юу? Ямар амар санхүүгийн хариуцлага. Одоо зүгээр гар утастай 18 нас хүрсэн л хүн бол тэр аппликейшны зээлүүдийг айгүй авч. Гэхдээ зээл авах нь буруу юм биш. Гэхдээ учир утгагүй хэрэглэнээсээ хэтрүүлж тэр чамд ашиг өгөхгүй байхад зээл авах. Тансаглал зээл авахын тэр бол яста үнэхээр тэнэг ойлголт. Яагаад тийм амар тэрбум төгрөгийн үнэтэй машиныг зээлээр аваад байгаа? Тэрбум төгрөгийн одоо 1-2% хүүхэд чинь амар их мөнгө үсттэй тийм. Дээрээс нь гой харагдахын тулд фэшн үнэтэй брендийн утас нарыг аппликейшны зээлээр аваад байгаа байхгүй. Болохгүй шүү дээ. Тэр чинь санхүүгийн аягүй том хариуцлагагүй байдал байхгүй. Тэгэхээр хүн тэр арилжааны 8-ны ухааныг ойлгоод ашиг гардаг юм, ашиг гардаггүй юм, нэг үж бүтээгдэхүүнээс олох ашиг машиг гэ тэ. Одоо миний номыг уншаад ном рекламдж байгаа юм шиг болчихгүй. Хүүхд тэрийг ингээд ойлгочих юм бол дараа нь өөрөө худалдаа авалт хийхдээ мөнгөө зарцуулахад амар ухаантай болчих واخгүй юу? Яг бол тэрийг хинч зааж өгөхгүй тэгсэн мөртлөө бага аппликейшнээс сурталчилгаанаар байгаад тахаар хинч тэрийг авъя гэж бодно шүү. Тэгэхээр энэ санхүүгийн хариуцлагын санхүүгийн арилжааны 8-ны тухай ойлголтыг үндсээс нь бага байхад нь зөв гэдэг бол маш том сэдв байх гэж яг хөөх явдаг гордол байгаа л да. Тэгтээ болох байх гэж би бодож байна. Одоо өртөө байгаа хүмүүс өөрөө аягүй сайн бодох хэрэгтэй. Хэрвээ одоо
тэр одоо зээл авч байгаа, өөр тавьж байгаа шалтгаан чинь чамд тэр хүүнээс нүндэр ашиг өгөхгүй бол зээл гэдэг юм ерөөсөө мартах хэрэгтэй. Энэ бол ирээдүйд орох тэр том үрийн одоо тэг сэтгэл зүй одоо тэр санхүүгийн дарамт аюу том их өсвөр нь болно. Тэгэхээр яг хөрөнгө оруулалт гэдэг ямиг хүмүүс ингэж хараад байдаг л да. Нэг юм руу оруулаад ингээд манай монгол хүмүүс бас хөрөнгө оруулалтад аюу итгэмтгий ордог байхгүй юу? Одоо санхүүгийн тэр аюу сул гэсэн. Анханасаа орохдоо маш сайн сул. Одоо байр авж байгаа хүмүүсийг ч ихсэн харахад одоо ингээд барилгын компани барьж хахад зарж байгаа хүнд итгээд аваад идэг. Тэр чинь байрандаа итгэх хэрэгтэй байхгүй юу? Тэрнтэй адилхан. За одоо ямар нэгэн бизнесийг хүн хийж ирэх хэрэг одоо тэр хүнд нийтэх хандлага нь аюу өндөр байгаа. Тэр уг суурийг ингээд аюу сайн судлах хэрэгтэй. Тэгэхээр өөр тавихтаа аюу сайн бодох хэрэгтэй, зөвлөх хэрэгтэй. Ялангуяа одоо манай үйл хөдлөлийн чинь бүгдээрээ нөгөө байр зарсаар агаад ингээд аюу хөөрхөн юм санхүүгийн хариуцлага юут аюу сайтай болчихдог байхгүй юу? Энэ ажлыг хийж явах хэрэгтэй. Үйл хөдлөлийн чиглэлээр хөрөнгө оруулалтын хийж байгаа, өөр тавьж байгаа, зээлэнд орох хүмүүс бол бидний үйлчлэгээ дандаа үнэгүй шүү дээ. Утастаа л одоо миний утас мөц бол байнга л ингээд хүмүүс утастаа л зөвлөгөө авч идэг. Би ингээд аюу сайн стилээс зөвлөдөг. Тиймэрхүү одоо юм эксперт хүмүүстэй аягүй сайн зөвлөх хэрэгтэй. Одоо Дубайд жишээлбэл одоо байр авах гэж байгаа хүмүүс байр зардахгүй дахиад зөвлөх үйлчлэгээ гэж байдаг. Тэгэхээр одоо энэ дэлхийд дахиад энэ санхүүгийн өөр шир тавихын үйлчлэгээ чинь бүр ингээд зөвлөхийн ингээ 2-3 зөвлөх компани дамжиж тэгжиж шийдвэр гаргадаг болсон. Зүгээр ингээд юу яадаг. Тэгэхээр зэрэг маш сайн хүмүүстэй зөвлөх хэрэгтэй. Одоо гутал авах гад өөр тавьж гин үү? Одоо бизнес хөрөнгө оруулах гад юу яаж гин үү? Дандаа хүмүүстэй зөвлөх хэрэгтэй. Нэгэсэндээ тэр хүмүүсийн туулцсан туршлагыг чи ингээд эрсэлгүй шууд ярианаас нь авах боломжтой байна шүү дээ, тийм. Soul Lab-тай хамт байгаад баярлалаа. Манай контентын ерөнхий вэндтгэгч Хайраа Руган Өвлав. Хайраа Руган Өвлав. Хэрвээ залуу гэр бүл тэ ингээд нэг 50 сая төгрөг цуглуулсан байгаад одоо тэргүүрээ бизнес хийх гэж байгаа бол юунд хөрөнгө оруулахыг зөвлөх вэ? За би нэгдүгээр дүүлэл хөрөнгөөс өөр төрлийн юм нэг мэддэггүй төрлийн хүн. Гэхдээ ерөнхийд нь хариулахад эхлээд нөхөртөөгөө тэр хоёр яг юун дээрээ сайн байгаа гэдгээ олох хэрэгтэй. Яг юун дээр юуг чаддаг мэддэг вэ гэдгээ олох хэрэгтэй. Хоёрдугаар цаг үеэ анзаарах хэрэгтэй. Юм сайн борлогдно гэдэг чинь зөв үн, зөв цаг хугацаа, зөв учрал тохиол, зөв мэдрэмж ерөөсөө энэ дөрөв байдаг байхгүй юу? Хэрвээ яг ингээд 100 хүмүүс амарч явах үед те одоо 7 сард ингээд хүмүүсүүдтэй гадаа явц үе 50 сая төгрөгт шууд тиймэр орох юм бол энэ бас тийм зөв цаг үе бол биш. Жишээлбэл үйл хөдлөх хөрөнгөний барилгын бизнес хийдэг хүмүүсийг би зөвхөн 8, 9, 10 сард хөрөнгө оруулалтуудыг хийгээсэй гэж боддог. Зарах гэж байгаа хүмүүс юм. Тэрнтэй адилхан одоо нөхөртөөгөө те ярилцаад хоёлоо яг юг сайн хийж чадах вэ? Жишээлбэл хүн болгон даваа тал байгаа шүү дээ. Тэргээл өөрөө даваа тал гэж бодохгүй би л энд гайгүй гэж боддог болохоос тэрийг бизнес болгоно гэж боддог байхгүй. Тэгэхээр яг чадж байгаа эрсдэлгүй юмн дээрээ хэрвээ одоо боломж нь байдаг бол сошиал медиаг аягүй сайн ашиглаад одоо бид нар хэрвээ 1980 онд амьдарч ирсэн бол чифтээр бизнес хийхэд нарантуул хамгийн гоё лангуу хэрэгтэй байхгүй үүдний лангуу. Одоо 2026 онд бүх зах зээл чинь энэ болсон. Зөвөрлөн гар утас. Тэгэхээр чи энэ дээр яаж байрших вэ гэдгээ бас бодох хэрэгтэй. Нэг өсөндөө өөрийнхөө худалдаж авах хэрэглэгчнэрээ бэлтэнэ гэсэн үг. За миний номон дээр бол энэ байгаа л та. Гэхдээ би зүгээр тавчхан ингээ ярихад хүн өөрийгөө зах зээлгүй гэж боддог боловч яг үндэ зах зээлтэй байдаг. Жишээлбэл чиний ангийнхан чинь, найзууд чинь, хотхоныхон чинь хамтран ажилладаг хүмүүс нь чиний зах зээл байхгүй юу? Чи тэрийгэ юундаа сайн бэ гэдгээ сошиал дээрээ бичих хэрэгтэй тий. Одоо жишээлбэл чиний утас яах гэж дуурд юм. Одоо хүмүүс чам руу яг юу гэж ярьдаг вэ? Одоо надруу юу? Тий. Надруу DJ хөтлөгч гээл тиймэрхүү юм ярьдаг та. Тэр чиглэлийн мэдээллийг хүмүүст өгсөн одоо тэр постууд тэр engagement-ийг үүсгэх тийм чиглэлийн амиг одоо бичих хэрэгтэй тий. Тэнгүүл чи нөгөө хүмүүст угаасаа л чамаас тэрийг асуудаг юм чи тэр мэдээллийг өгөөд тэгэхээр хүмүүс чамайг уншаад даад тэр чиглэлийн асуудлуудыг сонирхоод ингээд эхэлнэ. За тэгээ сошиал дээр чи өөрийн гэсэн бизнес пэйж үүсгэн тий. Бизнес пэйж үүсгэлээ. Тэндээ эхлээд дандаа хүмүүст өгнө штэ. Эхлээд өвчөөс дараа нь зарна тий. Тэгэхээр маш сайн мэдээллүүдийг хүмүүст өгөх хэрэгтэй. За тэнгүүл чи нөө бизнес пэйж гэдэг ингээд одоо бидний хэлээд байгаа зах зээл байхгүй юу? Зах зээл дээр чи өөрийгөө зөвөр байршуулсныхаа дараа хүмүүст айгүйх мэдлэгээ өгнө. Мэдлэгээ өгөөд өөрийнхөө туршлагыг өгөөд ихлээр хүмүүс одоо чамд engagement үүсгээд хэрэглэгчин болоод эхлэх нь тэр үед борлуулалтуудаа хийж эхлэх хэрэгтэй.
Одоо би нөгөө нэг анх Монголд хурж ирж байна. Монгол сургууль төгсөөгүй. Турк сургуульд 10 жилээ төгсөж байгаа тэгшээ авцсан. Танил тал байдгүй. Надад нөгөө нэг их сургуулийн найз мэз гэж байдаг байхгүй юу. Тэгээ нөгөө хүн танихгүй болохоор би Монголд хурж ирэнгүүт Facebook дээр ингээл жоохон боссээр харагдсан ингээл костюм пижама хүмүүс бүх хүмүүсийг ингээд нэмж байгаа 50000 найзтай болоод тэгээ тэнцэнээс анх борлуулалтуудаа эхэлчихсэн. Тэрнтэй адилхан одоо бол тэгнэ гэдэг чинь хэцүү шүү дээ. Тэгэхээр зэрэг бизнес пэйж өөсгээд одоо бараа бүтээгдэхүүн аавна уу? Ямар ч хэсэн зах зээл дээр байраа эзлэх нь бол аюул чухал. Нэгсэндээ одоо юу зарах гэж байгаагаа таниулах нь аюул чухал. Тэгээ тэр чинь одоо ингээл гар утсан дэр хин ч хийж дээ. Бүгд та нар бүгдээрээ хийж дээ нэг. Энэ боломжоор ингээ байдаг. Тэгээ тэрийг өдөрт 7-8 цаг үздэг байж яагаад тэр боломжийг ашиглахгүй байгаа даа. Тэгээ тэрийг ингээ бодоо яваад байгаа. Нэгсэндээ зах зээлээ ингээ гар утсан дээр атгачаад ингээ хүчнөө хүмүүс ашиглаад чи үзэгч нь юм уу? Чи борлуулагч нь юм уу? Өртөгч нь юм уу? Эсвэл чи ашиглагч нь юм уу? Яагаад тэр зах зээл дээр ингээд зах зээлийг өөрөө харж цагаа алдаад байгаа. Тэнд ингээд өөрийнхөө бүтээгдэхүүнийг бас байршуул та тий. Ингээд гар утсаа зөв ашиглаад эхлэх юм бол тэнцээ чи уруулын бодог зарна уу, гутал зарна уу, байр зарна уу, өөрийнхөө контентийг зарна уу, камера зарна уу, ёстой энэ памперсыг зарна уу, дурахгүй юу. Тэгэхээр би нөгөө нэг 50 сая төгрөгтэй ингээ байгаа хүмүүсийг энийгээ илүү ашиглаач. Сошиал медиа контент ашиглаач. 80% нь хүмүүст өг 20% нь зар. Дээрээс нь сошиал медиа гэдэг чинь алгоритмтай цаана ухаан явж байгаа. Тэр ухааныг алгоритмыг нь ажилтдаг системийг сайхан судалж байгаад ойлгож одоо чат GPT чинь бүх юмыг орчуулад өгч байгаа тийм. Ойлгоод тэр зах зээлийг л ингээл гар утсан дээр ингээл эргэлдүүлчих юм бол хүний контент үзэж сууж хаар өөрийнхөө борлуулалтыг хийж бол ашигтай шүү дээ тийм. Тэглэх яах вэ? За тэгэхээр дараагийн асуулт хэрвээ бүх хөрөнгөө одоо за алдаад гэхээр муухай сонсогдох байх гэхдээ тэгээ байхгүй гэж бодоод тооцсон шүү дээ бид нар бизнес хийх хүмүүс бүгдийг тооцсон байгаа. Одоо ганцхан ур чадвар туршлага үлдлээ. Тэгэхэд урангоо хэдэн жилийн дотор дахин босож чадах вэ? 3 сарын дотор. 3 сар. Вау. Бид гараал байр зараал хүчин. Тийм. Үнэхээр easy юм уу? Тийм. Мэдээж яг одоо бол хэлэхэд амархан л да. Тухайн үед бол анх эхэлж байхад бол хэцүү байх байсан баг. Гэтэ эргэн тойронд юм байгаа бүх хүн байртай штэ урангоо. Бүх хүн байртайгаа бүгдэнд зарах арилж явах хэрэгцээ байгаа. Улаанбаатар хотын чинь 50% нь орон сууц болно штэ ирээдүйд. Ингээ бодохоор тий өөтий би ажиллая. 2018 онд ч юм уу тий бизнес үйл хөдлөлгөөрийн бизнесийг 2026 онд үйл хөдлөлгөөрийн бизнесийг бол шал өөр болсон л доо. Гэхдээ хүн нөгөө өөртөө байгаа боломжоо зөв ашиглая гэх юм бол одоо магадгүй бүр илүүж боломжтой болсон юм уу? Бүр хүн ажиллуулахаар AI агент ажиллуулад мэдгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө би түрүүн хэлсэн шүү дээ нөгөө зөв цаг хугацаа, зөв мэдрэмж, одоо эрэлт нийлүүлэлттэй мэдрэх мэдрэмж те. Тэгээд нэг жоохон өөрийнхөө даваа талыг мэдэрсэн байхад бол юу ч хийж болно. Би хэрвээ үйл хөдлөлгөөрийн компани байгуулъя гэх юм бол би зуучлан гэхээсээ илүү хөрөнгө оруулалтууд хийх байсан. Нөгөө байрны нөгөө бөөний хөдөлთა авалтуудыг хийдэг. Тийм. Магадгүй эсвэл өөрөө барих ч байсан баг. Тийм. Эмэгтэй хүн бизнес хийхэд одоо бизнес эрхлэхэд тулгардаг хамгийн том асуудал юу байсан бэ? Одоо чинь тэг юу тулгарч байна вэ? Эмэгтэй хүнд маш их асуудал байгаа. Гэр орон, хоол унд, өөрийнхөө үс төс царай, ээж аваагаа, эмээ өвөөгөө халамжлах, тэгээ дээрээс нь гар утсаа, тэг ингээд бизнес дээр одоо бид нар ч утсыг л төлөв ашиглаж байна. Маш их юм байгаа. Гэхдээ энийг одоо бүх хүн л хийж байна. Ерөөсөө тэрийг асуудал гэж анханасаа даалдах юмсартай хийгээд хэрэггүй. Зүгээр л яа гэм бүхэн сошиал медиа дээр ажиллаж байна, бизнес хийж байна. Бид нар орлоготой байх юм бол хүүхдүүд маань гой сургуульд явна. Бид нар өөрснөө илүү цаг завтай болно. Гэр орон маань чанартай хоол хүнстэй болно. Маникюр орох юмсан гэх юм бол тий одоо хүүхэд хардаг компаниг нь аваад ч юм уу ингээд яаж болж бид нар маш олон юмыг ингээд эмэгтэй хүн хангалттай орлоготой байснараа өөртөө байгаа амар олон зовлон гэж боддог асуудлуудыг зовлон биш болгох боломжтой байхгүй юу. Тийм. Тэгээ би нэг энд амар урайлаад ингээд байгаа юм бол биш. Тэгтэл одоо боломж нь бэштэй бид нар гэртээ байсан ч гэсэн гар утсаа ашиглаад мөнгө олох боломж байна. Бизнес хийх боломж байна. Тэгэхээр бас ашиглаад ингээд өөрийнхөө амьдрал нэмэртэй одоо байгаасаа л гэдгийг л урайлах гэж байгаа. Тийм тэрнээс би хит юм амар шуналтай бизнес гэж ярих нь бас жоохон буруу байх л та. Одоо ер нь ингээд сэдвүүдийн ойлголтууд янз бүр болж эхэлж ийл та мэдээ цаг хугацаа яваад эхлэнгүүт одоо хуучин ингээл баян хүн гэл тэнгүүттэй мөнгө төгрөгтэй одоо алт үнэтэй итгэлтэй хүнийг баян хүн гэж хэлдэг байсан бол одоо жишээ нь таны хувьд баян хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Сэтгэлийн хаттай эрүүл хүн бүтэн амьдралтай
хүн илүү одоо баян хүн харагддаг. Тэрнээс одоо юу гэдэг хөрөнгө мөнгөөр бас юмыг үнэлэх одоо бүр шал өөр ойлголт болсон шүү дээ тий. Тэгээ ялангуяа эмэгтэй хүн тий сайн эхнэр байх ухаантай, сайхан бүсгүй байх ухаантай, сайн ээж байх ухаантай одоо бас нэг нийгэмд нэг тий сайн үлгэр дуурайл байх ухаантай байх хэрэгтэй болчлоо л да. Тийм тэгэхээр ер нь бол эрүүл мэнд тий сэтгэлийн хат сайтай байж ижил тэр хүн баян хүн гэж надад бол үнэлэгдэнэ. Тэгээ сэтгэлийн хат гэдэг чинь амархан сонсогдож байгаа боловч амар том хогдох юм байгаа л да. Тэгэлгүй яг хуу сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг юм чи одоо амар том асуудал. Ер нь ирээдүйн хамгийн том асуудлын сэтгэл зүйн эрүүл мэнд болохоор болчиход байна шүү дээ. Тэнгүүд таны сэтгэл зүгээ ер нь яаж хамгаалдгийг, яаж доктортой байлгадгийг те энэ талаар. Ерөөсөө л бид нөгөө би нөө хийсэж би жоохон автоматхан ахгүй ингээ юмд ингээ нэг орчхоор ингээ амар ингээ сайн одоо фитнест ингээ оронгол чинь 7 нотон 3 явдаг бол би 5 явдаг ч юм уу ингээд жоох ингээд идэг. Тийм. Тэг яг хуу сэтгэлийн хат гэдэг байгаа юм чинь бас тэр штэ тий. Тэгэхээр зэрэг сэтгэл зүг доктортой байлгаад ерөөсөө хүн тийм автуулах юм а бүгд ингээд аних хэвээр эхлээд. Бүр ерөөсөө тэр дуртай, дургу хүн эсвэл одоо би жишээлбэл хүмүүс зодж байгаа бичлэг хаяа явдаг тийм үзэж чаддгүй. Одоо нэг юм орилж хашгирсан хүмүүсийг сонсч чаддгүй. Надад бид амар их депресс өгдөг. Тэгэхээр тэднийг бүтэнгийн сайхан ингээд сошиал медиагаас бүгд менежибл шүү дээ тий. Гар утсан дээрээс менеж хийгээд бүх дуртай дургүй юмнууд хасах хэрэгтэй. За тэгээд дээрээс нь 7 хоногт нэг удаа яаж хийж байгаа л агаарт гарах хэрэгтэй. Энэ бүр Монгол хүн бүр ингээд дадал олгочмаар юм байгаа байхгүй юу? Нөгөө нэг зам болгон лагерт гардаг гэдэг дадал одоо үндэснэрээ байгаа шүү дээ тий. Тэрний шиг ерөөсөө л агаарт гарах. За тэгээд одоо ханаад төрхөр хүн чинь ханаад нэмуудаг тий. Хүний сэтгэл өвдгөр хүн ганцхан амьсгалаар имжлэгдэнэ. Уужин амьсгалтай байж сурах тий. За би ч одоо энийг нэг хүнд заагаад ах төрлийн юм биш л дээ. Гэхдээ өөрийнхөө одоо хэрэгжүүлсэн юмнаас амьсгалын дасгалыг аягүй сайн их орой унтахтаа нөгөө тий хүн амьсгалаа 9-10 удаа авдаг. Сэтгэл санаа сонин, мэдрэмж сонин одоо эсвэл цаг агаар сонин гэх тийм сонин юм болох үе дандаа амьсгалаад ингээд сурчдаг тий. За тэгэл хайртай хүмүүстэйгээ кадл хийх, тэрвэрлдэх тий. Тэрийг дадлуулах хэрэгтэй. Ингээл байн хүүхдүүдтэйгээ нийлүүраал нөхөртэй ирэхлээр хүүхдүүдэд тэрвэл нохоогоо тэрвэл тэр гоё хайраас чинь дандаа юм гоё булчингээс солрол явагдаж байгаа шүү дээ. Ингээл мэдчлээ ингээл гоё би бол феномено орой ганцаархнаа байныхаа өрөөнд бүр юм тайван орчинд ингээд гоё хөгжим сонсох тийм юм дөр айгуу дуртай. Халуун байнд бас айгуу дуртай. Миний өөрийгөө тайвшруулдаг маш том дадал 7 хоногт 3 удаа халуун байнд ордог. Тийм тэгээд яг өөрөө юу дуртай байна тэр болгондоо ингээд цаг зарцуулаад. Тэгжээж л энэ амар одоо би ингээ хүмүүсийн гар утсан руугаар ингээ зах зээл дээр ажил гэдэг байгаа мөртлөө дахиад тэр чин дахиад нөгөө зовлонтойгоо ирнэ шүү дээ. Тэгээд тэр үед өөрийгөө бас тэр тайвшруулах сэтгэл зүйн мэндийн хамгаалахнуудыг хийдгэл байх хэрэгтэй л доо. Тэгэхээр ингээд юм ultimate юм туйлын юм гэж зүйлэх айгүй хэцүү болчиход байгаа байхгүй юу? Одоос тэгээд хүмүүсийн сэтгэл зүг амар хайрладаг болчиход байна. Би амар юм пуши захирал байсан байхгүй. Чи тэг яав чи стандараа гэж хүмүүсийн шарыг малтаал шаранд юм хийлгүүлэл ингэс. Одоо зүгээр л хол байх минь. Би зүгээр хүнд дараагүй, дарамтгүй те ингээд хүний өөрийн бодсон төлөвлөсөн юм руу орохгүй ингээд юм хол байх юмсан ингээд сэтгэл санаа маань дээрдэх тусмаа нас маань явах тусмаа бизнес маань удах тусмаа би юм хол тайван оролцоогүй хүрэлцээгүй хүн нөлөөлөлгүй ийм болохыг хүсэж байгаа айгуу сонио. Тийм одоо сошиал медиагаас ч гэсэн би бүр айгуу хол байгаа шүү дээ. Зөвхөн стори хийн тэрнээс пост стори бичихгүй тэрийг хүмүүс одоо ямар мэдрэмжээр харахыг би мэдэхгүй. Тэгээ тэндээс бас өөрийнхөө стрессийг үүсгэхгүй. Хүмүүсийг стресстүүлэхгүй бас тийм. Хүмүүс ч нэг гоё юм хаваалцахыг хүсдэг шүү дээ тийм. Өтөл насаа яаж төсөөлдөг вэ? Ер нь агаарт. Сая би Солонгост бас нэлээд тийм том эмчийн урилгаар тийм насны асрах газар буюу хүн 60 наснаас хойш амьдрах ухаан сурдаг гинэ. Өмнө нь бол бид нар 60 хүрээл за одоо ингээл өөхтэй бэлдэн гээл гэдэг байсан. Одоо хүмүүсийн нас уртсаад илүү яаж 60-аас хойш амьдрах вэ гэдэг чинь сургууль болсон, ухаан болсон байна. За хүн 60 наснасаа эхлээд яадаг вэ гэхээр зэрэг яаж үр хүүхдүүдтэйгээ харилцах. Яг л үе хоорондын эрүүл мэндийн шинжлэх ухааны байгалийн юм том хувьслууд ингээд гараад эхэлдэг. Тэрийг яаж ойлгож илүү чанартай дараагийн 80 100 хүртэл насаа авч явах вэ гэдэг. Тэгээ нөө солонгосчууд чинь айхтар тий ингээл нөгөө нэг хамгийн өндөр хүчил төрөгчтэй газар
бүх төрлийн нөгөө хөхөр мөхөр элс одоо тэр байгалийн эмчилгээ энтрийг ингээд шингээгээд ингээд тэгэд одоо хөгшин хүмүүс бас хөгшин хүмүүстэйгээ байх ёстой юм байна гэж юм тийм. Хүүхдүүдтэйгээ байгаад тахын бол ингээд хөгшнөө мэдрээд тийм. Тэгээд тэр нь одоо ингээд суралцах тэр арга барил гараад ирсэн байгаа байхгүй юу. Тэгээд эмнэлэг нь AI болсон. Одоо тооны биеийн бүх амийг насжилт одоо ингээд хүнийг урт удаан наслах юм гой юмнууд хөгжиж байна. Тэгээд тэнд байр зарах гэж байна. Тийм. Гэтэ яг зур тэрийг бол ингээд нэг насжилтын ухааныг ойлгоцсон хүмүүсийн л юм бодлож явах төрлийн тийм хөрөнгүүд л дээ. Гэтэ тэрийг борлуулж явах хугацаанд би тэрийг бодсон байхгүй. За ер нь юм амар хурдан хөгжиж байна. Тэгээ Монгол ч гэсэн юм насныг асрах уу одоо тийм сувилах уу хэрэгтэй юм байна. Зөв наслна гэдэг чинь өөрөө ийм байд юм байна гэх тэр одоо зохицолброос ингээ хараа явж байгаа. Тэгээд нөхөртөөгөө хоёлоо ярьж исэн. Хоёлоо хөгшрөхөөрөө нэг гоё хүнд төвөггүй дараагүй зөөр нэг гоё хоолоор дайлсан тий. Агаарт үйдэг эмээ өвөө хоёр болоод хүмүүсийг ингээл дайлт цайлсан тий. Тийм болно. Тэгээд дээрэс нь хүмүүс ч гэсэн энийг хэлж өгсөн. Хүн ингэж гоё хөтөлж штэ тий. Манай эмээ өвөө хоёр ир гарцсан. Хоёлоо одоо ерөөсөө байрнаасаа гарахгүй. Гэтэл ингээл яг тэнцэнэ ингээл одоо маш өндөр хүчил төрөгчтэй газар ингээл тий AI эмнэлэгтэй үеийнхээ хүмүүстэй ингээд энэ ч бас ингээл ухаан байгаа байхгүй юу тий. Тэг Монгол хүмүүсийг ч гэсэн тийм гоё наслуулах юмсан гэж бодож байгаа. Тэгээд үйлдэл хөрөнгөний ажил хийдэг юм хүний чинь давуу тал нь тэр ингээд байрлалаар нь тий хөрөнгөөрөө бид нэр ингээд айгүй олон гоё мэдээлэлтэй болдог, олон хүмүүстэй танилцдаг, олон юм мэддэг. Тийм гоё газар л хөтлөнө л гэж бодож байна. Ерөнхий ивент тэтгэгч дэлхийн хамгийн нэмгэн живх Baby Lab. Өөрийгөө хайрлая Oxy. Хайр аруугаан Oh Love. Hi Mommy их хүүхдийн бүтээгдэхүүний төрөлцсөн дэлгүүр. Би бас өчигдөр таны YouTube суугийг ингээд үзээд комент ингээд уншаад үзсэн чинь айгүй олон хүмүүс энэ хүүхэн айгүй л удахгүй улс төрд орох юм байна л та гэдэг хэцүү байсан байхгүй юу? Улс төрд орох бодол байдгүй. Би одоо ардын намын эмэгтэйчүүдийн зөвлөл удирдах зөвлөлд байдаг тий. Ер нь бол нэг амбиц бол байгаагүй. Гэхдээ одоо би ч нэг сайхан бизнесээ ингээд тий босгож яваад тэгээд ингээд 2 жил хүртэл гоё гадаад дотоодоор ингээд яваад ялангуяа одоо нэг маш олон улсууд шинэ улсуудыг дотроо үүсгээд байгаа байхгүй. Улс дотроо улс үүсгээд дээ шүү дээ. Одоо жишээл Филиппинд Clark City-гээд тусдаа үндсэн хуультай, тусдаа ингээд Филиппиний засгийн газрыг 15 жил хөгжүүлсэн ингээд татрын чөлөөт бүс болгоод ингээд хөгжүүлсэн одоо Казахстан Trump City ч гэдэг юм уу тий. Одоо Арабд Дубай ч гэдэг юм уу тий. Ингээд хараад байсан чинь нийслэлийг хотыг ингээд хөгжүүлэх юм ажлуудыг ингээд засгийн газрын бодлоготой хийгээд байгаа юм нар аюулгүй амжилттай яваад байгаа. Тэгээ манай Монгол гэсэн майдар хот гэж хөгжүүлнэ гэж төслүүд явж байгаа тий. Тэгэд ингээд энэ ажлуудыг хийгээ явж байхдаа би зүгээр одоо тийм төртэй холбогдоогүй тийм яамаан байдаг. Эсвэл Монгол улсын альтизмисийг одоо тий баялыг гадаадд зардаг тийм байгууллага байх юм бол би тэр газар нь очиод Монголын гоё энэ газрын баялагуудыг амар сайн дийлмэл хийж гадаадын улс орнуудад зараад тэгээд тэрийг ингээ бодиттой хөрөнгө болгох юмсан гээд зүгээр нэг тийм бодсон байхгүй юу. Тэгээ яг мэдээж эргэн тойрны маань найзууд бол хинхэн улс төрд орсон. За тэгээд мэдээж санал тавих юм бол зөндөө байдаг. Одоо муухагаар хэлчих юм бол тэгэл ерөөсөө байнга л улс төрийн ажил хийх саналууд бол авдаг. Зүгээр би улс төрд орох нь биш. Би улсдаа юу хийж өгч чадах вэ гэдэг өнцгөөс харах юм бол бас одоо энэ талын туршлагатай болцсон. Дээрээс нь одоо ернийх олон байр зарж үзсэн. Ер нь цөөхөн бах нагнаач ийм олон үйлдэл хөрөнгө харилцаанд өндөр үнийн дүнтэй орж исэн хүн. Тэгэхээр энийг одоо чадж байгаа бол улс оронд хэрэгтэй болвол би яагаад болохгүй гэж бол бодож байгаа. Тэрнээс биш одоо би яг ингээл яг улсын хурлын гишүүн бодлоод тийчээ ингээл төрийн одоо ордонд суух муу бол надад ямар ч тийм мөрөөдөл байхгүй. Надад тэр ажил үнэхээр амар хэцүү санагддаг. Амар тэг ингээд стресстэй, тэгэл хүмүүсийн хэл амтай, тэгэл дээрээс нь цалин багтай. Тэгээд дээрээс нь одоо юу ч хийсэн шүүмжлүүлдэг. Тэгээд яг тэр хийх зөв цаг уу буруу цаг уу мэдэхгүй байна. Тэгээ улсын хурлын гишүүн болох амбиц биш, зүгээр улсдаа би чаддаг юм а хийж өгөх амбиц бол байгаа. Одоо магадгүй нөгөө нэг төрийн өмчит хөрөнгүүд гэж байдаг шүү дээ, тий. Би бас тэрийг бодсон байхгүй. Ингээд
энэ тэнд ингээд байж хаад энэ хөрөнгүүд дээр ингээд ийм менежмент хийвэл ажлууд зүг юм байна да. Соёлын төвөргөний ашиглалт аюулгүй буруу байна. Түрээсийнх нь мөнгө нь буураад IT паркийг сайн манай найз золоо гэдэг тэр чи одоо 15,000 төгрөгийн түрээстэй байсан гэдэг. Одоо хотын төв тийм байртай түрээс байна. Түр хөрөнгөө зөв менежмент хийхгүй байгаа байхгүй юу? Тэрийг ингээд харсаар ээжиж тийм хийхгүй байна. Тэрийг нь хийж чаддаг боловсон хүчин төрд байгаа мó бас. Тий. Зэрэг яг энэ үдээр харах юм бол заастаа нэрээ би орой хийгээд үгээгээ хэлчмэрч юм шиг. Тэгтээ одоо бас ингээд нэг өөрөө нөгөө нэг өөртөө ачаал нэмэхийг хүсэхгүй байгаа үе болохоор зэрэг хэрвээ одоо Усман миний чадрыг ашиглал би хийгээд өгчмөөрч юм шиг нэг юм дундын байр суурин дээр л байгаа. За тэгэхээр өнөөдөр бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн гэж маш сонирхолтой яриа өрнөсөнд баярлалаа. Бас бид хоёрын ярианаас зөндөө олон бас авууштай юм байсан байх гэж бодож байна. За баярлалаа. Айгуу сонирхолтой байлаа. Үйл хөдлөх хөрөнгөөс өөр юм ярьсан чинь. За тэгэхээр манай ивент тэтгэгч Baby Lab-ийн гарын бэлгийг бас танд. За. Өгч байна. За баярлалаа. Зөндөө хөрөнгүүд юм ба шүү дээ. Мөн манай ивент тэтгэгч Oxy-гийн гарын бэлэг. За баярлалаа. За энэ болохоор өвлөө гэд хуудсан вокогоо тавс гэртээ хэрэглээд үзээрэй. За баярлалаа стах сонирхолтой яриа өрнүүллээ. Гой бэлгэнээр авлаа. Тэгээ танаа хамт олон бизнест нь контентэд нь бас амжилт хүсье. Маш их баярлалаа. За үзэгчдээ дараагийнхаа дугаараар бүгдээрээ эргээд уулзъя. Баяртай.